짜삼바노 누드림인들게 올고론 사랑 다운 사례 아론 다운이 오드 탄탄민 칠진 게르린 다나믹게 되고 틀프로 달쏠까 또 누드르 페이스북 라이브 게진 되게 모델 아르타 드레레 되게 아솔 타르울게 임노도 요일 아소가라 게르울이 아솔튼 데레 아솔 데레 게두라 거이 세디 야라트게 비 오늘들 누거 어떤 비드너 질 올건 히딕 게르 부린 다나믹 게 되고 틀프로 6 사례 1네스 하고라 8 사례 30 후틀 31 хүртэл ингээд 3 сарын хугацаанд үргэлжлүүлдэг гоё хөтөлбөр байгаа шүү дээ. Тэгээд өнөөдөр 5 сарын 15-наас 30-ны хооронд гэр бүлийн Dynamic гэдэг хөтөлбөрөөр тогтмол бид нар бүртгэлээ хийж явуулдаг байгаа. Тэгээд энэ хөтөлбөртөө оролцох хүмүүсээ бүгднийг одоо бүртгэж авахыг зарлж байна, бүртгэж байна. Бүх оролцогчтой одоо бүртгэж авч байна. Яг одоо энэ цаг мөчөөс энэ өдрөөс эхлүүлээ та өнөөдөр гэр бүлийн Dynamic гэдэг хөтөлбөрт оролцох боломжтой болж байна. Тэгээд энэ гоё боломжийг өнөөдөр би зарлахад зориуд Facebook Live хийжээ. Тэгээд 3 жил бид нар уламжлал маягаар манайх ерөнхийдөө 3 янзын хөтөлбөр явуулдаг шүү дээ, мэдчихэж байгаа тийм. Манай дасгалжуулалтын академиас зориулж Монголын гэр бүлийн одоо Монголын амьдралын бэрхшээлийг амьдрал тулгардаг хүмүүсийн амьдрал тулгардаг 3 том салбар дээр 3 том хөтөлбөр явуулдаг тийм ээ. Эхнийх нь бие зас гэдэг агуулгаар мөнгөний сэтгэл гэдэг хөтөлбөр явуулдаг. Хоёрт нь гэрээ зас гэдэг агуулгаар гэр бүлийн дайнамик гэдэг хөтөлбөр явуулдаг. Гуртх нь төрөө зас гэдэг агуулгаар миний бизнес гэдэг хөтөлбөр явуулдаг, тийм ээ. Энд байж байгаа хүмүүс, зарим нэг хүмүүс аягүй сайн мэдж байгаа, зарим нэг хүмүүс мэдгүй байж магадгүй. Гэхдээ санаа зовлт ороод ир. Тэгээ хідүүлээ аягүй сайхан одоо юу гэдэг гэр бүлийн дайнамик гэдэг хөтөлбөр Монгол хүн болгонд хэрэгцээтэй шаардлагатай хөтөлбөр гэдгийг би та нар дахин дахин хэлмээр байна. Яагаад тэгэхээр монголчууд маань үнэхээр одоо гэр бүлийн амьдрал бэлтгэдэггүй байхдаа гэр бүлтэй болж байна, үр хөвгтэй болж байна. Хичнээн одоо бид нар 40 50 гарчаад ч юм уу одоо амьдарч байгаа ч гэсэн нөгөө л гэр бүлийн нэг уужирсан олон янзын асуудал бэрхшээлүүдийг одоо хэрнээ шийдэж чадахгүй байгаа байхгүй. 40 50 гарцаа одоо би ерөнхийдөө мэдээд миний амьдрал гайгүй болоод байна, сайн сайхан байгаад байна гэж ойлгож байгаа хүмүүс бүгд зүрх сэтгэлдээ шарах тавьж байгаа. Дандаа тэр шархан хаанаас вэ? Гэр бүлийн шарах байгаа байхгүй. Тийм учраас би энэ сэдвийг зориуд энэ одоо бид нар бие зас тэр хүн өөрөө хичнээн хичээгээд тэр хүн өөрөө хичнээн зүтгээд байгаа ортлоо гэр бүлээсээ шалтгаалаад гэр бүлийнхээ хүмүүсээ шалтгаалаад тэр хүн аз жаргалтай амьдарч чадахгүй байна. Асар их бэрхшээлтэй, асар их хүнд нөхцөлд амьдраад байна. Тэр бэрхшээлийг хідүүлээ засцгаая гэдэг одоо урайг лооцэн тэр бэрхшээлийг шийдэх асуудлыг бид нар гэр бүлийн Dynamic гэдэг энэ хөтөлбөр дээр ярьдаг байгаа тий. Тэгээ жил болгон уламжлалт хийдэг энэ хөтөлбөр маань одоо энэ жилдээ 3 дахь жилдээ явагдаж байгаа. А гэтэл түрүүчийн 2 жилийн хугацаанд оролцсон хүмүүс, оролцсон бүх хүмүүс хизээч одоо юу гэж оролцчихэд үнэхээр бүр ингээд бахархдаг. Ийм гоё юмыг монголчууд төрөх хэрэгтэй байна. Мөнх яагаад энэ цөөн хүмүүстэй ажиллаад идэм бэ? Илүү олон хүмүүст хүрэхгээе, хэдүүлээ танилцуулъя, тараая гэдэр гисэн залуучууд маш их байдаг. Манай оролцсон оролцогчид өөрсдөө бүр одоо юу гэдэг найз нөхдөө уурж оруулцуулаад ингээ дараагийнхаа гэр бүлүүдийг өөрчилсөн, өөрсдөө тэрнээсээ дамжуулаад, өөрсдөө амжилтанд хүрээд аз жаргалтай явж байгаа гэр бүлүүдийг хараад тэдний одоо амьдралд хувь нэмэр оруулсан манай оролцогчид маш олноороо байж байгаа. Тийм учраас би энэ жилийн бидний хөтөлбөр бол яг одоо түрүүчийн 2 жилийг бодвол арай жоохон хүчтэй өгдөн, арай жоохон олон хосуудыг оролцуулна, арай өндөр одоо юу гэдгийг шаардлагыг өндөр одоо юу гэдгийг сэтгэл зүйн бэлтгэл хүч нөөцийг батсан баг ажиллаж байгаа учраас бид нар илүү гоё, илүү амттай хөтөлбөр явуулахаар ингээд бэлтгэж байна. Тэгээ тийм учраас бид нар одоо өнгөрсөн хэд хоногт бид нар бүх юмнуудаа бэлэн болгочлоо. Одоо та нарыг одоо үсрээл хараагаал давхиад бүртгүүлээл ороод ирэхэд чинь бэлэн болгочиход байж гэнэ. Тэгээ энэ гоё юмыг та нартаа дуулгаж байгаа энэ баяртай өдрийг танилцуулж байгаадаа их баяртай байна. Тэгээд асуулт байвал хүмүүсээ гэр бүлийнхээ чиглэлийнхаа одоо асуулт байвал тавиарай. А тэгээд энэ юун дээр би тайлбар дээр линк байгаа. Одоо тий яг энэ миний одоо хийж байгаа лайв дээр хийсэн тайлбар дээр байж байгаа линкийг дагаад дарж ороод хөтөлбөрлөө бүртгүүлээд ороод иж болно. Тэгээ бид нарт маш их олон танилтайгаа зориулаад хуваалцыг бол маш их олон чухал чухал гоё юмнууд байгаа тийм. Тэр чухал гоё юмнуудыг бүгднийг нь өөрийн болгож хуваалцаад, өөрийн болгож аваад, тэрнээсээ бахархлыг олж аваад мэдээд аваач. Ялангуяа гэр бүлийн асуудлыг шийдэж чадах одоо чадахгүй гацдаг юмнуудаа өнөөдөр тэр энэ хөтөлбөр дээр бид нар хідүүлээ хуваалцах гад ярих гад байж шээ, тийм ээ. Тийм учраас бүгднийг чинь одоо юу гэдэг яг энэ чиглэлээр хуваалцаад
ярилцхад тийм би ер нь өнгөрсөн хугацаанд ер нь тэгдэж маш олон хүмүүс одоо намайг сайн мэдэхгүй хүмүүс хэмбэ нэтрэ гэж асууж байгаа. Тэр хүмүүс зориулаад товчхон өөрийгөө танилцуулчих тийм. На миний нэрэг Моника Бац гэдэг байна. Та нар миний Facebook хуудасаар дамжиж одоо намайг харж байна юм уу? Намайг зарим хүмүүс одоо мөнгөн туяа Бацөх гэдэг Монгол нэр маань тийм байж байгаа да. Тэгээд би одоо өдөөгөр одоо яг өнөөдрийн байдлаар гэхэд би Англи улсын Лондонд амьдарч байна. А тэгээ өчнөө мянган монголчуудад одоо өнгөрсөн хугацаанд би 10 эд 20 эд 30 эд мянган монголчууд манай хөтөлбөрүүдээр янз янзын юмнуудаар оролцоод натаа тасгалжуулалт аваад ганцаарчилж ажиллаад ингээд маш олон гайхамшигтай юмнууд болоод өнгөрсөн байна. Өнгөрсөн тэр олон жилийн хугацаанд миний хийжсэн ажлууд ерөөсөө зорилго нь юу байсан бэ гэхээр яг өнөөдөр таны амьдрал чиний амьдралд тулгараад байгаа бэрхшээлийг шийтгэж чинь зориулсан тэр бэлтгэл ажиллагаанууд л явагдаад байна. Би тэрийг л маш их одоо онцолж хэлмээр байгаа. Өнгөрсөн хугацаанд би дэлхийн одоо мундаг мундаг тэр бүмдэнд гуудтай ажиллаж байна. Саятангуудтай ажиллаж байна. Тэдрээс сурж байгаа маш их юм байна. Яг Монголын нөхцөлд энэ хүмүүсийн зааж байгаа мэдж байгаа юмнуудыг хувиргаад Монголын нөхцөлд ингээд та нарт хүрэхэд та нар нэгдүгээр төлбөрийн чадвар байхгүй, боломж байхгүй, тэрийг ойлгохгүй, тэр түвшинд нь сэтгэж чадахгүй. Бид нар жуулдаад байдаг байхгүй монголчуудын нөгөө өөртөө итгэхгүй, монголчуудын нөгөө юмыг мэдхгүй байгаагаасаа болоод бидний нийгэмдээс одоо хүлээгээд авцсан, зөвшөөрөд авцсан тэр тархи угаалт маань өнөөдөр бидний дэлхийн түвшинд гарч тоглоход үнэхээр хоцрогдуулаад байгаа байхгүй. Тийм учраас миний өнгөрсөн жилүүдийн бүх ажил ерөөсө дэлхийн түвшинд болж байгаа бүх шилдэг мундаг мундаг хүмүүсээс суралцаад та нарыг амжилтанд хүргэх, монгол хүмүүсээ амжилтанд хүргэх, монгол хүмүүсээ өдөр тутмын ажил амьдралдаа болохгүй байгаа асуудлыг шийдэж сураач гэдэг нөхцөл рүү бид нар орчуулга хийж өгдөг юм. Эсрэг утгаараа орчуулга орчуулгатай би өөрийгөө өнөөдөр гэхэд би өөрийнхөө хүндэлдэг одоо мульти биллионер байгаа байхгүй. Тэр бунтан Тони Робинс гэдэг хүнийхээ одоо мастермайнд хөтөлбөр дотор ингээд сууж байгаа байхгүй. Тэгэхэд мань хүн 10 эд 10,000, 12 мянга хэдэн зүйлээ хүнтэй зэрэгцэж ажиллаж байгаа байхгүй. 10 эд 1000 хүнтэй ажиллаж чад. Би тэр дотор нэг ширхэг л байгаа байхгүй. Тэр дотор л байгаа олон мянган хүмүүс дотроос би нэг ширхэг нь байгаад миний бичсэн нэг коммент би зүгээр талархал өчөөл ийм сурсан, энэний ачаар манай монголчууд ингээд аружийн ийм сайхан болж байна. Миний хөтөлмөрийг одоо юу гэдэг мань хүний амнаас гарч байгаа үг болгон надад хэрэгтэй. Манай монголчуудад хэрэгцээтэй өгүүлбэр гараад байгаа юм шиг санагдаж байгаа хгүй. Тэр бүх амтыг мэдэрчээд би өөрөө ирэхгүй талархал хэчээд бичсэн байхгүй. Тэгсэн чинь мань хүн лайк дарагуут би бүр энэгээс баярлал. Өөрөө ирэхгүй сэтгэл хөдлөл. Тэгээд энэ хүчтэй хүмүүсээс би сурсан юмнуудаа яа харахгүй Монголынхоо нийгэмд хувиргаж оруулаад та нартайгаа хүрх хүн миний одоо амьдралын утга учир байгаа юм шиг. Одоо мишн гэдэг юм уу? Миний зорилго, миний одоо бүх тэмцэл бүх юмнууд ингэж явагдаад байна л да. Тэгээд өнгөрсөн жилийн одоо оролцогчэд өнгөрсөн жилүүдэд болж исэн гэр бүлийн дотор болохгүй байгаад исэн асуудлуудыг шийдэж исэн бүх юмд миний Тони Робинсаас сурсан юмнууд бас нэлээд хэсэг нь ажиллаж байгаа. А тэгээд босад маш олон хүчтэй одоо юу гэдэг дэлхийн түвшинд ажиллаж байгаа глобал зах зээл одоо гэр бүлийн зөвлөгөө өгдөг, гэр бүлийн сэтгэл зүйтэй ажилладаг маш олон хүмүүсийн ямиг үнэхээр би өөрөө бүр амтрахж өөрийнхөө гэр бүлд хэрэгэлдэг арга барил юмнуудыг хүртэл мэдснийхээ улмаас танартай өгж байгаа зөвлөгөө байна. А тэгээд гэр бүлийн динамик гэдэг хөтөлбөрийн маань бас нэг онцлог нь юун дээр байдаг вэ гэхэлэр миний одоо найз гэр бүлийн одоо зөвлөгөө өгдөг дасгалжуулагч ментор Жилин Андал гэдэг бүсгүй байгаа. Энэ бүсгүй маань 60 гарцсан хүн байгаа даа. Тэгээд 60 гарцсан энэ хүний амьдралын өөрийнх нь туршлага, өөрөө насаараа одоо жишээлбэл анхны гэр бүлээ яаж одоо босгох гэж хичээж байсан, бүх юм юунаас олж буруудж байсан, яаж одоо өөрийнхөө буруу зүрх алдаагаа суралцсан, дараагийн гэр бүлтэйгээ бие болоод одоо яаж гэр бүлээ дахин шинээр босгох вэ гэдэг үе шатыг, үйл ажиллагааг өөрийн гараар гардаж хийсний хавь бид нарт олон жилийн цуглуулсан тэр нөөц болцоо юмудаа монголчуудад зориулж заасан байгаа. Тэр утгаараа би гэр бүлийн мэрэгчлэн хүнээс давхар зөвлөгөө авч байгааг гэр бүлийн динамик гэдэг хөтөлбөртөө одоо англи монгол хэлээр хавсаргаж явуулдаг байна. Англи хэлээр болгодог хөтөлбөр нь мэдээ хичээлийн маань зааж өгнө. Монгол хэлээр болгож байгааг нь би өөрөө угаасаа орчуулж хэлж өгдөг. А тэгээд мэдээж бусад хөтөлбөртүүдтэйг адилхан бид нар хөтөлбөр болгон чинь 4 модультай, 4 гоё модультай. 4 модуль тус бүр дээр дасгалуудтай. Би дасгалууд бол ерөөсөө ич хийх юм ер дасгалууд гэдэг. А тэгээд дасгалуудаа та нар хийцнийхаа дараа давхар бид нарт юу байх вэ гэхлээр юу баада одоо
Бид нар онлайн уулзалт 7 хоног болго модуль болгоныхаа дараа бид нар онлайн уулзалт хийдэг. Онлайн уулзалт бол үнэхээр бүр гайхамшигтай болдог. Бид нар одоо юу гэдэг нь монголчуудын одоо та нарын өдөр тутмын амьдралд мэдэрж байгаа зөвсөлтийн зовиур одоо асуудал бэрхшээлийг бид нар онлайн уулзалт дээр ярьж эвдэлж өгч байгаа байхгүй. Тэгээд тэр бүх асуудлуудыг яриад ирэхлээр бүх одоо болохгүй байгаа бүтэхгүй байгаа юмнуудаа хоорондоо оролцогчд маань хоорондоо яриад хуваалцаад ирэхлээр ямар их юм суралцдаг, би юнесээ ямар их юм сурдаг гэлээ. Наа тэгээд дээрэс нь ингээд амттай ингээд зөвлөгөөнүүд өгөөд тэрийн засах арга барилуудыг ингээд өгөөд ирэхлээр 7 хоног болгон манай оролцогчтой үргэлжлүүлдэг. Сая бид нар мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрт дөнгөж сая бие засах буюу мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөр дээр бид нар нэг сарын дотор хүмүүс яаж өөрчлөгдсөн талаар би Facebook live хийжсэн, миний төвч хийжсэн юмнууд бас байгаа даа. Аа тэгээд энэ хугацаанд хүмүүс зүгээр өөрийгөө засах асуудлыг бид нар ярьж байгаа. А гэтэл нэг сарын дотор тэр хүмүүс асар их өөрчлөгдөд хүүхнийх нь асуудал өөрийнхөө одоо толгой дотор болохгүй байгаа юмнуудаа ойлгоод өөрийнхөө сэтгэлийг таниад өөрийнхөө асуудлыг шийдэг болоод өөрийнхөө сэтгэлийн хөдөлгөөнийг ойлгодог болоод засвар хийгээд ирсэн чи гэр бүл нь арай гайгүй болоод байгаа байхгүй. А гэхдээ гэр бүлийнхаа хүнтэй ярьж чадахгүй харилцаж чадахгүйгаасаа болоод нөгөө гэр бүлийн асуудал нь бас л нөгөө өгжирсэн одоо хичнээн жил одоо 20 жил 30 жил 40 жил одоо нөгөө муу дадал болцсон тэр хувилбар маань гэр бүл дотор өгжирсаар л байгаа тань л да. Тийм учраас энэ би гэр бүлийн одоо динамик гэдэг энэ хөтөлбөр зүгээр нэг юм амархан хөтөлбөр ерөөсөө биш. Зүгээр нэг одоо өө ингэж болчт юм би мэдээд идэг юм гэдэг ч юм уу зүгээр мэдэмхирээд өнгөрдөг талбар ерөөсөө биш оо да. Бид нар ерөөсөө гэр бүлийн асуудлыг монголчууд бид нар ерөөсөө мэддэггүй төрт юм. Миний мэдхийн аав ээж ах их ч ингээд би багасаа өсөөд ингээд харж байгаа хүмүүс гэр бүлийн дандаа асуудалтай байсан. Гэр бүлийн асар буруу харилцаатай байдаг. А би нэг юм маш их зовоосон, үеүүд гисэн, дарамжилсан, тэр би нэг ха чадахгүй байгаа юм дээр нь дэвсэлсэн, дээрлэгсэн, өгөөсгсэн, би нэг сонсож сураагүй, хайлал сураагүй. Би эндийг маш хатуу ханддаг, муухай хайцаа үүсгэдэг. А тийг хайрлаад байгаа мөртлөнгөөсөө тэрийг айгүй шүмж илэрхийлдэг, сайжруулах гэж хичээгээд байгаа мөртлөнгөөсөө тэрийг их дормжилж илэрхийлдэг. Гэх жишээний маш олон асуудлууд байгаа даа л да. Тийм учраас бид нар энэ бүх асуудлуудыг бид нар ойлгож цогцолж сурах хэрэгтэй юм. Тэд нар чинь бүгдээр дохио байхгүй. Нэг юм болохгүй байх гэдэг чинь чиний амьдрал нэг юм болохгүй байгаа даа. Чиний гэр бүл дотор нэг юм болохгүй байгаа даа гэдэг чинь тэр асуудлыг тэр чадварыг чи тэр юмыг зохицуулах чадварыг чи сураагүй юм гэсэн. Тийм учраас бид нар тэр чадварыг чи олохын тулд дасгалжуулалтын хөтөлбөр гэдэг юм яриач байна. Та нар ямар ч сургуульд, ямар ч газар очоод онл яриад сонсоод өнгөрдөг. Тэгээ 80,000 төгрөг, 80 сая төгрөг төлчөөд бид нар амьдрал дээр гараад тэр мэрэгчлэрээ ажиллаж амьдарч чадахгүй. Тэ? Энэ чинь яадаг вэ гэхээр эргүүлээ танаа гэр бүлийн чих асуудал нөлөөлөд өгдөг байхгүй. Гэр бүлийн чинь санхүүд нөлөөлөд, гэр бүлийн чинь нөхцөл байдал нөлөөлөд, чиний өчнөө жил сурсан, мэдсэн гэж болоод байгаа, өөрийгөө болоод ийн гэж бодоод байгаа юмнуудаа болохгүй гэдгийг бүлээн зөвшөөрч чадахгүй, худлаа яриад маск зүгээд хүмүүс юу гэж хэлэх, хүмүүс тэг чинь хүмүүсийн өмнө иймэрхүү юмнуудаа битгий ярьжээ гэж нууж хаадаг тэр зовлон, тэр муухан анш чинь тэр одоо ар гэрийнхэндээ одоо юу гэм бухимдтай гүйгүүтдэг тэднийг одоо юу гэдэг басамжилдаг тэр харилцаа маань үргэлжлүүлээ танаа гэр бүлийг өнөөдөр хэцүү байдал байлгаад байгаа байхгүй. А тэгээд Монголын гэр бүл дотор би яг шударгах дэлхийн стандарт статистик одоо юу гэдэг тэг гэр бүлийн хүчирхийллийн нөхцөл байдал юмнуудыг харахад манай гэр бүлийн Монгол гэр бүл дотор ерөөсөө яг шударга хэлгээд гэр бүлийн хүчирхийлэл одоо дормжлол эвгүй байдал одоо юмд өртөж байгаагүй хүн байхгүй байхгүй. Ата баг 80% нь Монголын хүн амын тэр бол баг хэтрүүлэг өш шүү би шударгал гэдэг. Одоо яг эрүүл сэтгэхийг сэтгэхүүгээр аз жаргалтай амьдрах орчныг нь гэр бүлийн орчинд бүрдүүлж чадаагүй ус болоод 80% нь гэр бүлийн асуудлаас болоод шахагдчихсан явж байгаа. Энэ шахалтыг бид нэр эдгэх асуудал яриад байгаа. Асуудлаа хоорондоо ярьж сурдаг болох хэрэгцээтэй яваад байна. А гэр бүлийн асуудлаас болоод одоо юу гэдэг нөгөө Монголын гэр бүлийн хүчирхийлэл бид нар гэж байна тий. Одоо нөхөр нь арх ууж гэнүү, эсвэл мөрөөдөө тоглож гэнүү, гэрте орон гэрте тоглохгүй гадуур яваад байна уу тий. Гадуур одоо залуучууд бол нэг мөрөөдөө гинэ. Одоо юу гэдэг нөгөө нэг компьютер тоглоомч юм эсвэл ингээд бага залуучууд бэлэн биш байж захта найз нөхөдтэй болоод эхнэр хүүхдтэй болоод ингээд орхитуудтай зууралтаад ингээ явцсан. Тэгээд ар гэрээ амьдралаа тийжээж авч явж чадахгүй. Тийм залуучууд зөндөө бай.
Тэгээд жоохон насны туршид ирэхлээр яадаг вэ гэхээр амьдрал нь бизнес нь гайгүй болоод байгаа юм шиг мөртлөө тусдаа юутай тусдаа нэг өөр нэг одоо юу гэдэг эхнэрийнхаа дэргэд одоо сексийн ханамж авч чадахгүй тийм учраас гадна нэг жоохон жоохон хүүхнүүдтэй явуулддаг асуудлыг энгийн гэж үзээд байгаа байхгүй. Энд чинь гэр бүлийн бас нэг төрлийн хүч хэрхийл байхгүй. Тэгээд эхнэр нь өөр хүүхэнтэй явуулдаад байна гэж мэдээд байгаа юм гэсэн нөхрөөсөө салхаас айгаад нөхртөө хаягдхаас айгаад эхнэргүү ган нөхргүү хаягдхаас айсандаа болоод энэ асуудлыг бид нар ярь чадахгүй хэлж чадахгүй хинт хэлэх юм хэлээд чинь энэ хүнийг би өөрчилж чадахгүй гэд бодсон учраас насаараа шарахтай амьдраад байгаа юм. Тэгээ энэ асуудал маш их асуудал байгаа. Зөвхөн эрэгтэй хүний асуудалгүй биш, эмэгтэй хүний асуудал байгаа. Эмэгтэй хүний бас өөрийнхөө одоо дутуу одоо мдээгүй чадаагүй өөртөө итгэлгүйгээсээ болоод нөхрийгөө зовоодаг, эсвэл нөхртөөгөө харилцаж чаддгүй энэ асуудлаасаа болоод эмэгтэй хүн хэтэрхий өвлөе болж байна. Хэтэрхий эсвэл бүр дуугүй болж байна. Нөхрийнхээ дарамтнд өөрийгөө юу ч хийж чадахгүй, илэрхийлж чадахгүй, өөртөө итгэлгүй болж байна. Ажилгүй болж байна. Одоо ажил хийж чадахгүй байна. Ажил хийгээд ч гэсэн ажил нь юу гэсэн амжилтанд хүрэхгүй байна. Яагаад? Энэ бүх асуудлууд чи яг цагаад бол та нар гэр бүл дотор болохгүй байгаа тэр хүний хамгийн эмзэг давхар. Одоо бид нар гэрээсээ гараад ажиллаж амьдралаад аз жаргал мэдэрдэг тэр давхаргыг бид нар маш олон янзын юм одоо юу гэдэг булангартай ертөнцүүдээс хүлээж авч байгаа учраас айгүй их стресстэй, айгүй их одоо юу гэдэг сэтгэл санааны хувьд айгүй тийм тогтургүй тэр нөхцөл рүү бид нар гарч ирж байгаа. Тэр нийгэм болж байгаа тэр асуудлуудыг бид нар одоо яаж чи бид нар өнөөдөр бол өнөөдөр яг өөрийнхөө гэр бүл болохгүй байгаа юмнуудтай шударга харилцаа засаж сурах вэ гэдэг асуудлыг гэр бүлийн даанам гэдэг хөтөлбөрээр яаж байгаа. Миний ярьж байгаа сэдвүүд амар хүн сонсогдчих болно. Танаа гэр бүлөө байхгүй манах юм гоё. Ийм биш яа мөрөн одоо битээ гайгүй яваад байгаа гэж бодож байгаа болно. Чи буруу байна. Яагаад гэвэл бид нар өөрсдөө их мэддэг, бид нар өөрсдөө чаддаг гэж боддог. А энэ хөтөлбөр дээр би юу гэж хэлээд байна гэхээр юу миний гэр бүл ч гэсэн сайхан яваад байна. Миний гэр бүл ч гэсэн одоо ингээд харахад бол яг танараас одоо та нарт заах гэж миний бэлтгээд байсан учраас миний ар гэр болоод байгаа юм шиг байна. Гэтэл надад болохыг хүсээд байгаа тэр төвшингийн хажууд үнэхээр хаан ч шүү байхгүй. Үнэхээр бид тийм гоё байдаг гэсэн бол бид нар одоо юу гэдгийг тийм Монгол улсыг бид нар өөрчилсөн байгаа байхгүй. Миний гэр бүл үнэхээр гоё байгаад гэдэг бол бид нар би бүх юмнуудыг оронгоор нь өөрчлөж сайжруулсан байх хэрэгтэй байхгүй. Гэтэл үгүй байхгүй. Миний төр засаг одоо юу гэдэг би төрөө зас гэдэг юмд манай гэр бүлийн одоо саппорт дэмжлэг хичнээ байгаад байгаа атлаа бид нар сая хэрнэ би энийг өөрийнхөө гэр бүлийг хизээч би төгс төглөр гэж хэлж чадахгүй байхгүй. Тэгэхээр би өөрийнхөө гэр бүлд суралцах юмуд одоо хэрн байсаар байгаа бол чиний гэр бүл ч гэсэн бас байгаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар тэр нэг одоо өө би болоод байгаа би чадаад байгаа би мэдээд байгаа манайх юу гайгүй манай нөхөр бол тийм ер нь бол би тэрий гайгүй харилцдаг гэдэг жүжигээ одоо ерөөхдөө пауз авчих. Яагаад тэгэхээр бид нар тэр маскныхаа ард асар их нэг нуудаг гэдгийг үнэнгээр үлэн зөвшөөрөх хэрэгтэй байдаг. А тэр нуугаад байгаа тэр хэсгүүд маань бид нарыг яадаг вэ гэхээр одоо стресс дүүлж хэлдэг. Бид нэр дотроос нь идэж хэлдэг. Бидний тэр ас шаргалыг хэмхэлж хэлдэг байхгүй. Тийм учраас би тэр гэр бүлийн данамик гэдэг тэр харилцаа маш олон янзын элементийг оролцуулсан харилцаа байна. Маш олон янзын одоо юмыг ямар үедээр нь яаж хэрэглэвэл зөв бэ гэдэг мэдрэмжийг бид нар зөв ашиглаж чадахгүй байгаа учраас үр өгч чи хэцүү байдалд өсөд байгаа юм. Чи өөрөөсөө аягүй шаналцаа, аягүй хэцүү нөхцөл би болгоод байгаа. Аа тэгээд тэрнээсээ болоод бусдаас тусламж авч чадахгүй, бусдаас хайр хүлээж авч чадахгүй байгаа. Аа тэгээд дандаа хүнд гомдсон яваад байдаг. Эсвэл хүнд их бухимдсан яваад байдаг. Эсвэл хүний төлөө амьдраад байгаа хүү яваад байдаг тийм. Энэ бүх зовлонгуудыг өөрчилж болно. Бид нэр цэг тааж болтын байна гэдэг их сургуулжийг нь бид нэг хөтөлбөр дээр үүгэв. Тэгэхээр миний мундаг менторудаас суралцсан үнэхээр гайхамшигтай та нартаа хуваалцах юмнууд маш их юм байна. А гэхдээ би тэр хүнд одоо энэ хөтөлбөрт орж ирж байгаа бүх хүмүүс яг өөр өөрийнхөө хүн болон онцлог гэдэг юм дий. Чиний амьдралд одоо жишээлбэл чи чамтай яг адилхан нэг ширхэгч хүн байхгүй. Танаа нөхөртэй юм уу их нөртэй адилхан нэг ширхэгч хүн байхгүй. А тэгээд энэ хоёр нийлээд ирэхлээр хоёр өөр динамик бий болоод байгаа байхгүй. Хоёр өөр хүний харилцаа. Энэ хүний хийдэг ийм нас болоод тэр хүний хийдэг тийм өөр болоод. Аа тэгээд энэ хоёрыг нийлүүлээд гарцсан бол бөмбөг дэлбэрч байгаа юм шиг санаа юм байна байхгүй. Аа эсвэл тэр одоо эвцэлдүүлээд ингээд болгодог тэр арга барил нь тэр миний одоо сурцсан тэр хүмүүсийн одоо 100,000 арга барил биш зөвхөн тэр миний хэлэх гээд байгаа нэг 2-3 арга барилыг таарт хэрэгцээ. Тэр 2-3-ыг л аваад
Танаа гэр бүл ашиглаж сурчвал та хоёр би нэг ойлгоод харилцаа сурчвал сая та хоёр ажиллаж амьдрахдаа нэг хамтын гэр бүлийн гэдэг зорилго байдаг бол тэр зорилгыг хамтдаа эзэмшээд бий болгоод бүтээгээ чадаад одоо бүх юмны одоо арга юм олдоод ингэ гоё байх гэдэг байхгүй. Та хоёр өдөр болгон гоё аз жаргалтай байх шанс нь яг тэрнээр байгаа. А гэтэл маш олон гэр бүл саяхан надад нэг бүсгүй орж иржсэн да дасгалжуулт хийгээд би тэр ярьж байхад ингэж байгаа байхгүй. Тэр бүс үлдэжсэн. Би ингээд хүн ингээд чин сэтгэлээсээ нээж байгаа хүнийг хараад өөрөө ирэхгүй би хизээ ингэж сүүлийн хугацаанд ингэж инээсэн бэ? Би хизээ ингэж инээмсэглэсэн чин сэтгэлээсээ ингэж инээж бүр ингээд цээж онгоот л инээгээд ингээд баярлажсна би санахгүй болтлоо ийм болсон байж тээ. Гэтэл би сингл байхдаа би ийм байгаагүй байхгүй. Би залуухан байхдаа би ийм байгаад байхгүй хизээ ийм байдал би орсон юм бэ гэдэг би санахгүй байна. Юунаас болоод орсон юм бэ гэдэг би мэдэхгүй байна. Ингэж сайхан инээдэг болохын сон гэж ярьж байгаа байхгүй. Тэгэхээр асар их өгүүлбэр байгаасаа та сонсож байна үү те? Бид нар тэнд инээх хэрхэн алдсан юм шиг тэр нэг аимшигын ертөнцийг гэр бүлийн дотор бий болгочиход байгаа байхгүй. Тэ? Тэр хүмүүсийг гэтэл тэр хүн инээх эрхтэй гэдэг мэдээд байгаа. Инээх чадвартай хүн гэдэг мэдээд байгаа байхгүй. Тэр нь чамд өнөөдөр потенциал нь байгаа дахад бид нар инээх эрхийг биендээ өгч аваад хүлээж авах тэр юмыг бид нар энэ хөтөлбөр дээр ярьж байгаа тийм. Тийм учраас би өнөөдөр танартай гэр бүлийн динамик гэдэг энэ хөтөлбөрийн одоо бидний хийх гээд байгаа тэр зорилго үнэхээр том. Монголын нийгэм бид нар гэр бүл гэдэг одоо тэр хүүхдийн хүч эрхийлэл, гэр бүлийн хүч эрхийлэл, гэр бүлийн салалтын асуудал үнэн асар өндөр байна тийм. Энэ асуудлуудыг бид нар шийдэх зорилгоо энэ хөтөлбөрийг явуулдаг. Бид нар төрөө төрөөчийн жилүүдэд орж ирсэн зарим нэг оролцогч, зарим нэг хүмүүсийн амьдрал юмнууд ингээд хараад ярилцаад үзэхлээр үнэхээр шийдэж болохоор асуудлыг шийдэж мэдэхгүйгээсээ болоод хосууд хоорондоо зовоогоод байдаг. Би нэг асар хүчтэй зовоогоод байдаг. Монголда байсан ч ялгаагүй, гадаадд байсан ч ялгаагүй. А гадаад байж байгаа бол бүр илүү тэрийг зовлонгоо мэдчихэж байгаа. Яагаад гэвэл гадаад гараад ирэхлээр манай монголчууд яадаг вэ? Ар гэр аав ээжигээ тийжээх гээд ингээд дүүнараа татгаад хамаг байдаг мөнгөө, хамаг байдаг цагаа хөдөлмөрөө одоо бүх юмудаа нааша цаашаа гээд ингэж яадаг. Асар их ачаалттай амьдардаг давхар тэрнийхээ хажуугаар мөнгө санхүүгийн асуудалд орж эхэлдэг. Тэр мөнгө санхүүгийн асуудлыг нь хүндрэлийг нь үүрдэг хүмүүс нь яг жинхэнэ чи өөрөө байдаг, чиний эрүүл мэнд байдаг, чиний өөрөө чинь стресс байдаг, амьдралын утга учир бүх юм чинь байж байгаа. А тэрний чи яг дэрэгдэн байж байгаа гэр бүл үр хөвгөт одоо яг тэр чи хараад байж байгаа хань гэр бүл чинь шаналаад явж байгаа. А тэгээд хоёулаа давхар гадаадад хичээгээд байгаа атлаа хоёр хүн хоёулаа хичээгээд байгаа байхгүй, хоёулаа зүгээр мэдээд байгаа. Үнэхээр өглөө өдөр оройгоо ажиллаад байгаа атлаа цаанаа л аз жаргал байна. А мөнгөний асуудал цэвэр дангаараа юм биш байгаа. Та хоёр биеийн тгээ харьцаж ойлгож хайрлаж сураагүй бол хамтдаа кичнээн чих мөнгө байгаад кичнээн чих одоо мундаг үнэтэй чи суусан байгаад сайн үнэтэй чи суусан байгаад хамаагүй тэр хүний зовгоод байна. Тэгэхээр кичнээн сайхан хөөрхөн хүүхдүүдтэй болоод ч хамаагүй хамтдаа хүүхдүүдээ зовгоод байна тийм. Тэгэхээр энэ бүх юмнуудыг бид нэр өөрчилж болд юм аа. Та хоёр салах шаардлагагүй. Эсвэл одоо өөр хүнтэй чи дараагийн өөр хүнтэй суугаад түрүү түрүү чи хүүхдүүдтэйгээ одоо уучраа болох гоч юм уу? Тэр нэг бодлантай асуудал гэж болно. Тэрнээр манай жилийн үнэхээр авьяастаа үнэхээр олон гоё юмнуудыг надад зааж өгсөн. Тэр юмнуудыг би өнөөдөр энэ хөтөлбөрээр явах гэж байна. Тэгэхээр чи хідэн настаач бай хамаагүй, хідэн хүүхдүүдтэй ч бай хамаагүй, одоо юу гэдэг хідэн удаа салаад нийлээд сууцсан ч бай хамаагүй, энэ хөтөлбөр дээр нэг жоохон юм олоод аваад ингэ суралцаад гачи гэдэг эрхийг бид нэг хуваалцаад байгаа. А нөхөртөөгөө ороод ирвэл илүү сайн мэдээж эхнэртэйгээ нөхөртэйгөө хамтдаа ороод ирвэл тийм гэр бүлүүд. А тэгвэл би яах вэ гэхээр эхнэр нөхрийнх нь тус тусынх нь асуудлыг нь хоёулангийн яриулж агаад шударга зөв харилцаагаа би энэ тийг харилцаж сураад эхнэрээ хайрлаа сурдаг аргыг эрчүүд тийм байхгүй амиа боддогтой биш, тэнхтэй бас биш. Эрчүүд чинь одоо яг нэг ботцсон юм байгаад байдаг, тэрийг нь ойлгодог, харилцаж чаддаг, тэрийг илэрхийлэх чадвар нь харилцааны чадвар нь ихтгдэж байгаа байхгүй. Нөхөр эхнэрүүд яадаг вэ гэхээр нөхрүүд яадаг вэ гэхээр ингэдэг. Асуудал нь одоо юм нь болохгүй болоод байсан гэсэн чинь одоо их маш хэлбэр тохиолдол энэ байгаа. Юм нь одоо өөрийнх нь ажлын бүтлгүүтэй ингээ болохгүй болоод байсан гэсэн эхнэртэйгээ тэрийгээ хэлж ярьж хуваалцаж чадахгүй байгаа байхгүй. Энэ маш том проблем байна. Тийм учраас манай гэр бүлүүд эннээс болоод асар их хохирол өгтөөд байгаа.
Эрэгтэй хүн өөрийнхөө үгийг илэрхийлж чадахгүй, өөрийнхөө имийг одоо жишээлбэл өөртөө тгийж болдог, өнгөж болдог гэдэг нийгмээсээ оруулаад ирсэн тэр маск чинь бүхэл бүтэн нөгөө эрэгтэй хүнийг одоо сэтгэлзүйн хүн тийм одоо юу гэдгийг хаалттай байдалд оруулчихад байгаа байхгүй. Тийм учраас эрэгтэй хүн яг эх нэртэй өөрийгөө үнэн зөвөр ойлгуулах хэсэг дээр асар их проблемтай байна. А тийм проблемтай, тийм нөхцөл байж байгаа хүн эмэгтэй хүн тэр хүнтэй харилцахад айгүй хэцүү байна. Хэцүү байхаас өөр арга байхгүй байгаа байхгүй. А тэгээд эмэгтэй хүн ч гэсэн бас яг тэр аргыг нь ойлгож чадахгүй бол нөхдөө яаж харилцвал эрэгтэй хүнтэй яаж харилцвал зөв бэ гэдгийг мэдэж чадахгүй байгаа даа. Тэр чадвараасаа болоод давхар давхар зовоод байгаа. Тийм учраас бид нар энэ гэр бүлийн динамик гэдэг энэ хөтөлбөрийнхөө одоо юу гэдэг үнэхээр би одоо юуг ин одоо энэ жил бид нар дөнгөж 3 дахь жилд явж байна. Дахиад энэ чинь жил болгон явагдана. Гэтэ эхний жилд би чамайг эртхэн ороод ирвэл чи энэ жилдээ зог шаардлага болчихно. Нэг жилийг одоо хайртай хүнтэйгээ зовхгүйгээр би энэг ойлголцоо. Би энийхээ зовлон жаргалыг одоо сэтгэлийн онгоотлоо, сэтгэлийн шахахыг эдгэж өгөөд аж агалтай амьдрах эрхийг нэг жилийн өмнө өгөхгүй даа. Аа хүмүүс би эрэгчл болоод ирэхлээр энэ жилийн хөтөлбөр дээр би ингэж онцгой бэлэг энийг би эрэгчлээ өрөөсөө өгөхгүй за. Онцгой бэлэг тэр маань юу гэхээр таны бонус гэж өгж байгаа нь гэр бүл болгонд би 1 цаг 30 минутын одоо ганцаарчлсан гэр бүлийн харилцаа яриа өргөнөлнө. Аа ганцаараа орж ирсэн хүмүүстэй нэг хүний 1 цагийн ганцаарчлсан гэр бүлийн сэдвээр нь тулгуурлсан бэрхшээлүүдийн шийдэх ганцаарчсан яриа өгнө. Тэр маань чам нөгөө эрхчлийн хөтөлбөрт орох хүмүүст үүсэх байхгүй гэдэг болчихсон. А тэгэхээр яах вэ гэхээр та нар онлайн уулзалтын дээр гэр бүлийн яриад ойлголцоод хуваалцаж авч чадахгүй жоохон нийлхээ ч юм ярь чатаагүй байгаа сэдв байдаг бол энэ жилийнхдээ одоо шийдэх асуудал нь одоо яг энэ дээр л байгаа байхгүй. Энэ дээр би та нарыг илүү нөгөө одоо юм бид нар чинь монголчууд чинь бас нэг тийм бала замтай шүү дээ. Бид нар нөгөө болохгүй байгаа юм а гэр бүлийн асуудлыг хүнээс нуух га маск зүгээд байдгаа бид нэг асар их проблем байгуулдаг байхгүй болохгүй байгаа юм а болоод байгаа юм шиг жүжиг тавиад гэдэг улаан бүр ингэ жүжиг тавиад гэдэг тэр маань чамаг хуурамч амьдрахад одоо бодлаатай зөрчилдөөнтэй асуудалтай амьдрахад асар том нөлөөлөд байгаа байхгүй тэр байдлыг бид нар засахын тулд хичээгээд ажиллаад байна зэ окей гоё асуулт байна уу үнэхээр хэрэгтэй мэдээлэл ээ наа баярлаа гинэ оо гимээ гэдэг чинь тэ баярлаа. За тэгээд асуултаа үйл би асуулт нь чи хариулаад байгаа нэг гурван асуултаа үйл би хариулаад байгаа заяа. Манайхаа асуултаа дуусчихээ заяа. Манай хөтөлбөрт оролцож байгаа энд намайг үзээ сууж байгаа хүмүүстээ бүгдэнд нь баярлаа. Бүгдэд нь баярлаа. Мөнгөний сэтгэлгээ хөтөлбөрт оролцсон хүмүүс гэсэн намайг ер нь аягүй сайн мэдж байгаа бах тэ. Манай хуучин манай оролцогчд манай хөтөлбөрт ямар гоё болдгийг бүр ингээд юу гэдэг хүн бүр ингээд нойргүй шин сууж байгаа бүр өглөө үүр цайтал суугаад бид нартаа суусан хүмүүс энэ жилийн хөтөлбөр үнэхээр гайхамшигтай болоод байгаа л да. Ер нь эрчил ч гэсэн бүр гоё болно. Энэ жил ч гэсэн бүр гоё болно. Гэхдээ би нэг асар их юм гоё ойлгоод байна. Хүмүүс оролцогчд хоорондоо ярьж асуудлаа шийдэж суухын ич хэдийг би үнэхээр энэ жил мэдэрсэн. Юу байна гэхээр манай ментрууд ингээд дэмжиж өгөөд ментрууд гэдэг маань одоо тасалжуулагчийнхаа зүгээс би яг гэр бүлийн зөвлөгөө өгдөр өмнөд өгөөд байгаа. А манай ментрууд яаж яана гэхээр энэ жилийн ментор манай Ану байгаа. Тэгээд ментрууд маань та нартай ямар зөвлөгөө өгдөн яаж одоо энэ хөтөлбөрөөс ич хэдтэй яваад гэр бүлийнхээ асуудлуудыг шийдэх вэ гэдэг чиглэлд нь та нарыг одоо амжилттай энэ хөтөлбөртө оролцуулж сэтгэл санааных нь хувьд чинь дэмжлэг үзүүлээд ингээ ярилцаа та нартай хуваалцаад ингээ тусдан уулзалтууд хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр зүйлдэ яадаг вэ гэхээр манай ментрууд оролцогчтойгоо ярилцаад гэхээр аажимда оролцогчт маань тусдаа би энтэйгээ сурсан юмудаа хуваалцаад ярилцаад ирэхлээр бүр гайхамшигтай тийм нэг гоё хамт олон найз нөхдийн хүрээ үүсээд байгаа. Та нар хизээч 10 жилийн хүүхдүүдтэйгээ ч хүртэл одоо 10 жилийн ангийнхаа хүүхдүүдтэйгээ уулзахлаар гоё байдаг шне тий. Багахан амнуудаа яриа гоё байдаг. Эсвэл одоо юу гэдэг ихтэй сургуулийнхаа ангийнхаа хүүхдүүдтэй ярихад баггүй гоё байдаг. Гэхдээ та нар нэг олон жилийн амьдралын тоосон дарагдсан нэг тийм шаналсан юм а чин сэтгэлээсээ бүр ингээд хинтээч тэгж дотн хайцч чаддгүй байхгүй чи үнэнгээ яриаггүй хүмүүс хизээч ойлгохгүй энэ хүн намайг юу гэж бодох вэ гэдэг хаалттай нуугтмал харилцаа өрнүүлдэг. Гэтэл манай хөтөлбөр дээр бид нар тэгдгүү энэ хүмүүсийг яг үнэнгээсээ яриад би ингэж байна тэгээд байна гэдэг юмудаа хоорондоо яриад хуваалцаад тэг би эндээ зөвлөгөө өгөө би эндээ туслаад ингэвэл зүгээр ингэвэл зүгээр ч гэдэг юм уу юмнууд хийгээд өгөхлээр
манай хөтөлбөрүүдийн ич хэдний яадаг вэ гэхээр ерөөсө та нарыг цөмцөм авна гэдэг шиг тий. Та нарын яг одоо дотроо болохгүй байгаад байсан, ойлгохгүй байгаад байсан юмыг ойлгоход засгалжуулагч миний зүгээс тий мас юм гэдэг юм маш их хэмжээний одоо мэдээлэл тусалцаа дэмжлэг юмнууд чи өгчин. Аа тэгээд ментрийн зүгээс манай ментрууд одоо манай багийн залуучууд байна, манай өсгөө заяа гэдэг л аюу гой гэр бүл хосоороо танд дэмжиж сууж байна. Аа тэгэл манай Батиа гэлэн манай багийнхаа ингээд тэр чигээр бид нар арталт нь бүх хиймий чинь одоо яаж яаж хийх үү, энэ хүнийг яаж амжилттай хийх үү, бүр оролцож байгаа хүн болгон дээр бид нар кейс үсгэж гэдэг юм уу, профайл үсгэж тэр хүнийг яаж дэмжиж туслах вэ? Энэ хүний асуудал дээр бид нар ингэж ингэж тусалж өгье. Ингээд тэгээд гэдэг зааварчилгаануудыг би багийнхаа бүх залуучуудад тусалж өгдөг байгаа. Аа зөвхөн биш манай баг зэрэгцээд ажилладаг учраас энэ хөтөлбөрт ороод ирсэн хүн болон надтай ганцаарчилж ажиллаад зогсохгүй манай багийнхны дэмжлэгийг авах яах вэ тийм учраас манай хөтөлбөрүүдийн ийчэд бол ерөөсөө хичнээн олон 10 дахин өржиж явж байгаа. Манай нэг оролцогч өнгөрсөн мөний сэтгэлийн хөтөлбөрөөр оролцож байсан нэг хүү надад хэлжсэн, Моникагийн зааж байгаа хөтөлбөр зөвхөн одоо биднэрт төлөөлөд явж байгаа ш, манай гэр бүлүүдэд асар хүчтэй нөлөөлөд байна. Манай гэр бүлийн хүмүүс өөрчлөгдөж байна. Бид нэр өөрчлөгдөж байгаа учраас хүмүүс өөрчлөгдөж байна. Тэд нэр өөрчлөгдөж байгаа учраас би бүр өөр ирэхгүй баясаад бүр дахиад ингэж хийж өгөөд Моникагийн хийж байгаа ярьж байгаа юм бүр улам өөрчлөлтэй хэвлээ. Монголынхаа нөхцөлд нэвтрүүлээ. Тэний ингиа гэдэг дээр асар хүчтэй гой гой да багууд, гой гой залуучууд бий болж байгаа гэдэг нь баяртай. Тэгээд та нар удахгүй бид нар ирэх одоо хэд хоногийн хугацаанд маш олон Facebook live-д үзэн, маш олон залуучууд яг өөрийнхөө чин сэтгэлийн яриаг өргөнүүлсэн гой гой ярианыг тамир сонсөн. А тэгээ бид нар энэ дээр ингэж байгаа шүү дээ. Энэ хөтөлбөрийн одоо бид нар хөтөлбөр одоо 15-нд нэгээд 30-ны хооронд ерөөсөө уртааша 2 7 хоног хугацаа л байгаад шүү дээ. Тэгээ энэ хугацаанд амжиж бүртгүүлсэн хүмүүсийг л бид нар аван тэгэл хаалга ачна. Тэгэл галт тэр хөдөлгөсний дараа та нар битгий олон ингээд проблем яриад яна ордог байж тэгдэг байж гэж битгий тэгээрэ бид нар амар хэцүү байдаг байхгүй. Хоцроод хүмүүс ороод ирэхлээр тэгэл хэвээр яах гэж байгаа мэдгүй аюул сандардаг. Бид нар аль болох хүмүүсийг оруулж ирээд яваа та. А тэгээд миний ярих гэж ирсэн юм алга болчихлоо. Нэг энэ дээр сэтгэв нэг хэлээ тий. Би юу ярих гэж А тий. А одоо энэ 2 7 хоногийн хугацаанд манай одоо түрүү жилийн оролцогчид өөрсдийнхөө чин сэтгэлийнхээ тэдний амьдрал яаж нөлөөсөн бэ? Яаж одоо амьдрал нь гоё байсан бэ? Эхний салхажсэн эхнэр нөхөр хоёрууд яаж уцраа олсон бэ гэдэг ч юм уу тий. Яг бид хоёр ингээ жижиг сажиг юм дээр шатад туу байл нэг юм бодно. Би энэ дээр дуугар чадаал сонисоны ааш гаргаад явдсан шүү дээ гэдэг нь тоорно тий. А эсвэл тустай байгаа ч юм уу хол байгаа гэхэлэр бүр ингээ гөрөх парт буюу ингээд би нээс хөндөрөөд сонин болоод ингээд ярих сэтгвч байхгүй ярахаар дургу өрөөд байдаг уур өрөөд байдаг болсон тийм хосууд хоорондоо яаж нэвтрүүлцэж болд юм бэ? Тэр хэвэл нөгөө хадам ээж аа одоо тий эн тентий хүмүүстэй одоо энэ хоёр маргалцснаас болоод аав ээж нь хамгаалах гад мах нэг ч нь хамгаалах гад тэр нэгэндээ яваад ороод ирсэн тэр бүдлэн зөрчилдөөнүүдийг бид нар яаж шийдсэн бэ гих жишээний ингээд сонин гоё ярианууд бид нар энэ хүмүүс мэдэрч байгаа байхгүй. Тэгээд энийг ингээд мэдээд нэг ойлгоод авчихлаарэ одоо гэр бүлүүд нь аягүй гой тогтвортой хаашаага зөв залгаа мэддэг ямар энэ дээр нь анхаарал төвлөрүүлэх хэрэгтэй яаж асуудал гарахд яаж тэргээ шийтгэх юм гэдэг аргаа мэддэг болсон хүмүүс одоо. Тэгээд энэ хүмүүс маань өөрийнхөө туршлагыг хуваалцсан. За бид нар энэ туршлагыг хуваалцахдаа хүн болгоны хүчээр ерөөсөө юу байгаагүй. Яг өөрсдөө би туршлагаа хуваалцъя. Монголчуудаа зориулээ би нэг ярья энэ талаараа энэ гой хөтөлбөрийн хөтөлбөрөөс би сурчаад амиа бодож болохгүй юм байна. Маш олон гэр бүл миний мэдчихэж байгаа юмыг мэдгүйгээсээ бодоод энэ зовоод байгаа юм аа. Тийм учраас би энэ оо асуудлын шийдэлтэн би нэг хувийн нэр оруулчаа гэж байгаа хүмүүс маань ярьцлага өгдөө. А тэгээд тэр ярилцлага өгж байгаа хүмүүсийнхаа бид нар нэрийг нь нүрийг нь хамаг нэг нь нууцлаад ерөнхийдөө маш ингэнэ гол зорилго нь энэ хүн одоо бид нар гэр бүлийнхэн асуудлуудыг нь дэлгэж тавихтай биш байхгүй. Яг та нарт энэ хүний дуу хоолойгоор энэ хүний одоо нөхцөл байдал яаж өөрчилж болж байна? Та нарт өгөх гээд байгаа энэ хүний чин сэтгэлээс өгөх гээд байгаа мессеж юу юм бэ гэдэг дээр л фокус хийж байгаа. Тийм учраас бид нэр тийм видеонуудыг, тийм яриануудыг маш олон байгаад байна. Бид нарт маш олон хүмүүс ингээд өөрчлөлт хийцэн ийм гоё болоод байна гэхэл бид нартаа их хуваалцаад байдаг учраас бид нар тэрийг бүр ингээд цээжиндээ багтааж чадахгүй та нартаа ингээд энэ их 15 хоногийн хугацаанд өдөр болгон бид нар видео өгөн, өдөр болгон лайв хийн, өдөр болгон та нартайгаа ярилцсан тийм байгаад байгаа. Тэгэхээр би та нарыг
тэр бичлүүдийг үзээ, тэр ярианууд үзээ. Тэгээд өөртөө шийдвэр өөрсөндөө зориулж гарах. Надаас яах вэ гэж битгий асуу. Манайг Facebook page дээр холбогдоод эхнэртэйгээ нөхөртөөгээ яриад шийдгийг бод хамтдаа ярьж агаад оролцсон. Хамтдаа орж ирвэл хамгийн сайн. А тэгээд төлбөр хөлснө. Бид нар нэмэгдлийн татвар, бид нар татвар төлж байгаа байгуулах шүү дээ. Асууж үлдээх явтай юм чинь. Юм чинь нэмэгдэж орж ирэх нь яах нь би асан хүүхэд юмтэйг энэ яриад байгаа. Гэтэ ерөнхийдөө бол хосоороо орж ирэхэд эхнэр өхөр хоёр хамтдаа орж ирэхэд 3 сая төгрөг байгаа. Сингл одоо ганцаараа сингл охтууд орж болно, хүүхдүүд орж ирж байгаа нь хүнтэй суугаагүй юм байж болно. Эсвэл хүнтэй суугаад салцсан, гэр бүлээс салцсан, эсвэл нөхөр чинь хамтдаа байж байгаа нөхөр чинь орж ирэхгүй ч юм уу, тийм тохиолдол бас байгаад байгаа. Нөхөр нь яриахаасаа ичээд одоо тэ өө чи би одоо энийг юу яаж би одоо мэдэмхий мэдээд байгаа. Гэр бүлийнхээ асуудлыг гүнээр заалгана гэж юу яах вэ гэдэг гэж хэлээд хаалгаахгүй бол чи ганцаараа ч үсэн хамаагүй орж ирээ. Заавал энийг орж ирээд мэдээд авчих юм бол танаа гэр бүл энэ жилдээ ямар ч хэсэн зовхгүй болоод ирэх жилдээ бүр асуудал жаалга болоод ингээд цэгцрээд явчихна. Тийм учраас ерөөсөө юу гэдэг энэ бүх асуудлуудаа шийдхийн тулд энэ гэр бүлийн дотор болохгүй байдаг ужиг болсон тэр асуудлуудыг бид нар энэ онлайн уулзалтууд дээр орж ирж ярилцсан. А тэгээд тэр асуудлыг ярилцаж хуваалцаж бид нартай суралцахыг хүсэж байгаа хүмүүсийг бид нар бүтгэж авч байгаа шүү дээ. А тэгээд ерөнхийдөө ганцаараа орж ирж байгаа сингл хүмүүсийн үеж бол хүнтэй суудсан байж болно, суугаагүй байж болно, би хэлсэн шүү дээ. Гэр бүлийнхаа хүнтэй хамт амьдрэх байж болно, салцсан байж болно, ямар ч үеж болно. Эсвэл 2 дахь 3 дахь гэрлэлт дээр явж байгаа хүмүүсийн үеж болно. Өөр хүүхдийн асуудалтай хүмүүсийн үеж болно. Бүгд болно. За хадмынхаа дарамт нь ч юм уу, эсвэл аав ээжээсээ болоод одоо нөхрөөсөө эхнэрээсээ салах гэдэг аюул хүнд нөхцөл байдаг шүү дээ. Манай асуудлууд их байна. Эсвэл эхнэр чинь нөхөр чинь зооддаг одоо үчир хийлэл хэрэгэлдэг өөрийн чинь дарамтлаад одоо салдгүй тайрын хайрын харилцаач аюу хэцүү хатуу шүүмжил одоо дарамжлалын тийм харилцаа энэ төр болцсон гэдэг тохиолдол байж болно шүү дээ. Хамаагүй би аюу хурц үхэж хэрэгдлээд байгаа шүү дээ тийм. Энэ бүх юмнуудыг та нар экспириенс хийгээгүй ч юм уу туулаагүй байж болно хамаагүй. А гэтээ гэр бүлийн яг байх ёстой хэмнэлээс би ийм гоё амьдрамаар байна гэдэг нэг амар гоё гэр бүл хүсээд байгаатлаа тэр төвшөндөө хүрч чадахгүй байж байгаа. Бүх хүмүүсийг энэ яриага үргэлжлүүлээд ороод ирээч гэдэг дээр л бид нэг уламж яаш шүү. Тийм учраас энэ нүд ингэж баярын нүднээс гарах гэдэг. Тэгээд та нартаа энэ хөтөлбөрт ороод бүртгүүлээд ирээрээ гэж байгаа шүү. За асуултаа. А хидвэ хамрагдахад гэж юм. Хамрагдахад яс хосоороо оролцоход 3 сая төгрөг, ганцаараа оролцох юм бол 2 сая төгрөг. Хосоороо оролцож байгаа хүмүүс асаар олцож байгаа учраас хүндрэлттэй байгаа за. Тэгээ 50% 2 дахь хүн дээр нь 50% хямдралт хүндрэлттэй. Сайн байна уу Моника хчээ? Та Richard Branson-ы хувийн арал дээр очиж байсан билүү гинэ? Би очиж байгаагүй гэхдээ Richard Branson-ы хувийн арал дээрээс нь mentoring програмын юмнууд IBF яжсэн. Тэгээд Richard Branson миний асуултанд хүртэл хариулж ирсэн. Аа тэгээд яа бид нар нөгөө mastermind хөтөлбөр дээр оролцож байсан билүү. Окей. Тэгээ өнөөдөр нөгөө Tony Robbins-ийн хийсэн Facebook live дээр холбогдоод өөрийнхөө коммент бичсэн чинь яг Tony Robbins яадаг гэхэл бид нар mastermind group явуулж байгаа байхгүй. Тэр group дотор Tony Robbins өөрийнхөө одоо юу гэдэг 100,000 хүнтэй айгүй гоё тийм юм явуулдаг байхгүй хийгээд байгаа. Тэгээд би тэрэн дотор яагаад коммент бичсэн чинь Tony Robbins миний комментиг уншаад лайк тавьсан. Би баярлаад байгаа. Нөхөн хүндэлдэг хүнээсээ ингээд үг сонсоод ингээд баярлаад маш их юм сураад ингээд өөрөө ирэхгүй тэр хүний зааж байгаа амийг бүр монголчуудаа өхийсэн гэж хангар гэдэг юм уу. Үсэглэн байдаг бол надад тэр үсэглэн байдаг байхгүй. Тэгээд намайг одоо манай ментруу тэр мундаг үндэг тэр бүнтэн сайтанд энэ хүмүүс өөрийнхөө одоо тэр хүн өөрийнхөө одоо мэдлэг чадвар туршлагаасаа хуваалцаад надад туслахыг нь өгдөгтөнд би баярладаг байхгүй. Тэр юм чигээр их баяртай байгаа. Мэжид тавьж тунгалагт бүгдийн суралцаа гэж байна. Суралцъяо гэж байна. За тэгээрээ за. Дууя гэр бүлэрээ хамрагдах төлбөр хөнгөлөлт бий юу? Яс гэр бүлэрээ хамрагдахад хөнгөлт нь өгөөд 3 сая төгрөг болсон байгаа. За 4 сая байхстаа шүү дээ. 4 саяас хэм хөнгөлөөд 3 сая болгочихж байгаа. Хоёр хүн нэг хүний төлбөр 2 сая байхгүй та нар тэгээд л ойлгочихсан юм. Өхрөөр утга 2 сая төгрөг тэгээд тэрийг хөнгөлөөд яаж. За Ану тэгжэнтэй ажиа сүрэн алтан гэрэл гэж байна.
За энэ гайхалтай сургалтанд яг 1 жилийн өмнө суугаад маш их амжилтаа төгссөн билээ. Энэ хөтөлбөрт оролцсныхаа ачаар би гэр бүлээ маш том гайхалтай дархлаа суулгаж авсан. Хаанаас мэдэж авах боломжгүй авах мэдэж авах боломжгүй гайхалтай зүйлсийг сурч авдаг шүү гинэ. Хаанаас ч мэдэж авахгүй боломжгүй гайхалтай зүйлсийг сурч авдаг шүү гэж байна. Баярлалаа. Ануудаа их баярлалаа. За сүүгээ аа сүүгээ дий сайн байна уу? Моника хчээ танд ажлын амьдрал зөндөө их аз жаргалыг хүсье. Сурч мэдэх зүйл ол зөндөө байна. Өөрийгөө ч өөрчилмөр байна. Гэр бүлийнхаа хамтдаач хандаач гоё харилцаж сур хантайгаач гоё сур харилцаж сурмаар байна. Бас өөрийгөө бизнес их чинээрэн. Yes. Баярлалаа сүүгээ дий ороод ир заяа хөтөлбөр дээрээ. Баярлалаа манай заяа хээгэр асуултанд хариулж өгч байгаа. Тэгээд бүх залуучуудаа яс энэ гоё асуулт байвал бичээрэй. Асуулт байвал нэг би нэг 2 3 асуултанд хариулж ийгээ захтнаад байгаа шүү дээ. Асуулт байвал бичээрэй. Тэгээд өсгөө асуулт байна уу? Асуулт бичээрэй. Асуулт бичээрэй. За ерөнхийдөө би 3 сая гэдгийг хөтлөх хосоор оролцоход 3 сая, эхний нөхрөд хамтдаа оролцоход 3 сая ганц бие хүн оролцоход ганцаараа ч юм уу эхнэргүй нөхөргүйгээр ганцаараа орж ирэх хүмүүсээ ороод ирж болно. Ерөөсөө бид нар яагаад ганц бие хүмүүс ч гэсэн би орж ирээ гэдэг дээр хэлдэг юм. Тэгэхээр өнгөрсөн жил манай хөтөлбөр дээр гэсэн сингл охтууд орж ирсэн. Тэгэхээр маань эрэгтэй хүнтэй одоо залуучууд өөрт нь хандаад ирэхэд яаж харилцгаа мэддэггүй. Энэ хүн миний сайн хань уу чадахгүй үгүй гэдэг тань чадахгүй байхгүй. Энэ хүн зөв хүнтэй таарсан хүртлэнгээсөө нөгөө төвтэй тунирхаж гомдож элдэн анзын ааш гаргасаар агаад салчдаг. А эсвэл зөв атайхан залуу байгаад байгаа мөртлөөсөө өөрийгөө илэрхийлж чадахгүй, нөгөө гайгүй охин байгаад байгаа мөртлөөсөө тэрэндээ яаж одоо харьцаа мэдхгүй нийлгсээр агаад салчдаг. Энэ асуудлууд энэ маань нөгөө яадаг вэ гэхээр зөв хүнтэйгээ таарсан ч гэсэн бид нар харилцаж чадахгүй, ойлгож чадахгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр хоёрын хооронд хамтдаа амьдрах гэж түнчгэнсээр л ийг олохгүй би ингээ гомдоод нөгөө нэг юу гэдэг тий. Тэрнээсээ болоод салаад байгаа байхгүй. Тэгээ тийм учраас би сингл охтуудыг ч гэсэн алдаа гаргаж, гэр бүлийн алдаа гаргаж шийтгэсэн өмнө гэр бүл гэж яг юу хэлдэм бэ? Хүүхдүүд гэж яг юу хэлдэм? Ямар хариуцлага бид нар үүрэх ёстой юм бэ? Яаж бид нар энийг зохицуулах ёстой? Ямар үедээ бид нар хүүхэд гаргах ёстой? Хэзээ бид нар бэлэн гэж үзээд байгаа? А тэгээд энэ хүн юу хийхийг хүсээд байгаа, юу хэлхийг хүсээд байгаа, ямар хүсэл мөрөөдөлтэй гэдгийг сонсож сухасаа ахуйдаа би юу хүсээд байгаа, би юуны төлөө амьдраад байгаа, тэрийг маань энэ хүн ойлгож дэмжиж битээ хамтарч харилцаж өгч чадахгүй гэдэг төвшөндөө хүрч чадаагүй байж та бид нар бэлэн биш байх та хүүхдтэй болоод байгаа. Бид нар хүүхдтэй болохыг бид нар монголчууд амар эрт одоо гэр бүлтэй болох гэдэг асуудлыг манай монголчууд аягүй эрт би эндээ хилдэг байхгүй. Айгу тэр нь одоо манай нийгмийн аягүй буруу асуудал байна. Охтууд дөнгөж одоо жишээл 21 2 үрэл 25 6 үрэл ингээр их хооронд бол үеийн хүүхдүүд бүгд тэ суугаад байх, хүүхдээс болоод байх. Одоо юу гэвэл яарал одоо чөнгөшөглөө. Най залуугүй одоо энэ утаг най залуугүй гэж хав ойрынх нь хүмүүс муусаргаад нөгөө охины чинь ингээд янз янзаар яваасаргаад нөгөө чинь одоо дөнгөж 30 гарч ирж би одоо яана хөшөглөө, би хүнтэй суух байна, надаа одоо даа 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 таарахгүй байна. Одоо тэр таалагдах залуу таарахгүй байна. Атайхан хүн юу яахгүй байна гэж ингээд аль хэдийн өөрийгөө бүр ингээд амар 60 70 гарцсан эмээ өвгө шиг бодоод байгаа байхгүй. Эсвэл арай жоох хөдөлмөрлөж байгаа. Гэхдээ яг амьдрал дээр 30 гарч байгаа монголчууд, монгол охтууд юм уу, залуучууд өөрсдийг аягүй хөшин гэж бодоод байгаа байхгүй. Тэгээ тэрийг нь юу ойлгохгүй байгаа. Яагаад чамд тэр их хэмжээний тэр юу байх ёстой вэ? Тэр яагаад чи дөнгөж 20 30 гарч байгаа одоо амьдралынхаа талыг ч гэсэн эдлэхгүй байгаа байхгүй. Жийрээсөө дөнгөж бид нар 5 6хан жилийг өөрийгөө яая та гэж ада карьер дээрээ одоо сурж байгаа сургууль дээрээ амжилт гаргах юмсан би ийм хийхийг хүсээд байна. Өөрийгөө дөнгөж таниад, өөрийгөө дөнгөж одоо бүтээгэд эхэлж байгаа тэр орон зайд бид нар үр хөвгөд нухлууж өнгөрөх ёстой гэдгийг юмгээд бид нар асар их том алдагдалтай байгаа байхгүй. Тэгэхээр нийгэм маань тэр чигээрээ хүмүүсийн гэрлэлт рүү түрхээд байгаа учраас бид нар бэлэн биш тэр нэг их голын урсгал руу, гэр бүл үүдэг их голын урсгал руу бараг ямар ч ухамсаргүйгээр, ямар ч одоо өөрсдийн гэсэн ухам бодлоготой зөв шийдвэрүүд явж ороод байгаа байхгүй. Тэгэл нэг л аюу амархан гэр бүлтэй одоо хүнтэй суугаад нийлцсэн учраас бид нар тэр ертөнцийн рүү яваад орцсоо дараа паникт орхоос өөр арга байхгүй. Нөгөө найпиныхаа мөнгийг одоо памперсынхаа мөнгийг ч олж амжаагүй ээжээч бид хөвгтөө болоод байгаа байхгүй. Аюу амархан хөвгтөө болоод энэ
Тэгээд ямар ч олон хүүхэдтэй болдгийн да. Тэр олон хүүхдүүдэд тийжих гэж хоёулаа хөдөлмөлгүйс жаргахгүй. Тэгээд энэ нөгөө байрны гэрээ зээлмэйл ингээд сингл байж захта болоод аймаар байсан амьдралыг чинь бид нар хамтдаа бүр ингээд буснуу лайчж байхгүй. Тэгээд дөнгөж нэг хүү тогтвожиж амжаагүй байж захта хүнтэй суугаад байгаа бидний хэрэгцээ. А тэгээд нэгэд ингээд хүнтэй суудсан болвол одоо буцаад гарахад аюулгүй болчих. Нэгэд одоо хүүхэд өмчирч ингээд одоо хүүхдээ одоо хамтдаа байгаа юм. Тэгэхээр би хүмүүсийг зүгээр хүүхдтэй бодож одоо өнгөрсөн ирэх одоо 50 60 жилийн одоо 20 жилийн 30 жилийн битгий гарч таа гэж хэлээд байна. Зөвхөн хүүхдийнхээ төлөө бол чи тэгж амьдрах шаардлагагүй. Эннээс илүү сайхан амьдрах эрхийн чамд байгаад байна. А тэр амьдрах эрхийг нэгэнт л одоо таяр амьдрын сууя хоёлоо уулзраа олё гэд шийтсэн бодвол таяр тэр замыг харан аз жаргалтайгаар туулах уу эсвэл би энийгээ зовоож туулах уу. Тэ хэцүү байх уу нэг зорилго руу чиглэж хоёлоо харилцаж чадах уу нэг зорилготойгоор хоёлаа амьсгалж сурах уу нэг зорилготойгоор би эндээ хайр өгч хайр авч сурах уу эсвэл одоо би энийгээ зовоож явах уу. Ерөөсөө тэр нэг ганцхан сонголт байхгүй. Тэрийгэ сураагүй бол тэрийгэ бид нэр ярилцааж мэдхгүй бол тэрийгэ хүлээцтэй хандаж ойлголцож сураагүй бол таарын асуудал нь асар хэцүү болно. Таарыг чадахгүй учраас танаа хадмууд чинь аав ээж үуч ах их чүдж ингээ голоос нь орж игээд энэ тэндээс нь ингээд мэрээд сороод ингээ таарыг улам стресстэйдээд байхгүй. Таарыг чадахгүй учраас өөр хүмүүс олж. Таарыг чадах аргаа олоогүй бол таарыг чадах магадлал нь өндөр байхгүй. Чадахгүй байх магадлал нь өндөр тий. Аюу хэцүү байгаа зү тий. За би хүн эхлээд юунаасаа өөрчлөгдвөл дээрвэ гэмээ. Би уг нь нөгөө нэг мөнгөний сэтгэлгээ хүн юунаасаа өөрчлөгдсөн гэдэг. Тийм. Одоо айгүй асуултын үед бид нэг их ингэ хэлчмээр юм. Би ерөнхийдөө 3 янзын хөтөлбөр явуулдаг шүү дээ. Мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөртэй чамаа заавал оролцох гэж хэлчмээр юм. Аа тэгээд дараа нь гэр бүлийн динамик гэдэг хөтөлбөрт оролцвол чи арай гайгүй болж ирнэ. Арай нэг гэр бүлийнхаа амьдралыг зөвшөөрөх потенциалтай өөртөө илүү ихтэйгээр орж ирнэ. А тэрэнд оролцож амжаагүй юм мөнгөний сэтгэлгээ одоо нэгэнт ингэж явагдаараа явагдаад одоо энэ жилийн галт тэрх хөдөлгөөр хөдлөөд ингэж очирчихсан шүү дээ. А гэхдээ би чимэг одоо тэгвэл энэ хоёр дахь гэр бүлийн динамик гэдэг нь хөдөлгөөр дамжуулаад адаглаад өөрийгөө гэр бүлийн нөхцөл байдалд ямар одоо харилцаа үүсгэдэг, ямар энергитэй, ямар үйл ажиллагаагаар юу хүсээд ямар одоо нөлөөнд автаад явдаг гэдгийг танад мэдээд аваахаа гэдэг хэлмээр ингэж чамд цаг авах гэж хэлмээр байна. Алдсан цаг болгоныг чи эргэж бидний нөхөж чадахгүй байхгүй. А нэг тийм гайхамшигтай үг гэдэг. Ядуу хүмүүс цаг алдхаас ерөөсөө харамсдаггүй. Зовж цаг өгүүлж байгаагаа ерөөсөө юм чинь боддгүй. А гэтэл мөнгийг харамсаад байгаа байхгүй. Ядуу хүмүүс мөнгийг завж олно уу, жаргаж олно уу, жаргаж олох чинь илүү ихийг олж чадна. Зохицуулж чадна. А завж олох юм бол чам төмөн 100 жил шиг гэдэг багхгүй. Зовлонтой байж байгаа хугацаанд нэг ганц хоёр хүн нэг өдөр ч байхамаагүй чинь нэг зовлон туулаад бүх өдөр чинь нөгөө амар сандраад стресстэй асуудалтай байлаа гэдэг. Тэр зовлон ч амар утс их 60 жилийн утс юм шиг санагддаг багхгүй. А тэр зовлон зовлонтой байж байгаа хугацаагаа би богиносгох гэж хэлээ. А кривичи аз жаргалтай сайн сайхан амьдрийг өвл жагж сурах юмндаа зориулаад хөрөнгө оруулалт хийсэн. Жагж сурах юмныхаа төлөө чи мөнгөө зориулсан. Тэгээд тэр чин тэгжээж мөнгө чин аривжиж өсөж хөгжиж эхэлнэ. Гэр бүл чин жаргалтай байх үедээ олж чадсан, хийж чадсан юмнууд чиний амьдралд ингээд өгөхтэй харамсахгүйгээр одоо амьдралыг утга учруулдаг. Тэрнээр би мессеж өгч байгаа. Гой асуулт шүү дээ. Ганга. Гэртээ хүүхэдтэйгээ хүүхдээ хардаг ээж байгаамаа яаж өөрийгөө хөгжүүлэх вэ баярлаа гэж юм яа. Гэртээ өөрийгөө хардаг ээж би ч гэсэн гэртээ өөрийгөө хүүхдээ хардаг шүү дээ. Чи мэдв үү? Би бол айлаа дэгэн замж үз. Айлаа хүний л амьдрал юм чинь нэг л одоо бид нар өөр хүүхдээ гэр бүлтэй юу байгаа бол би угаасаа яг ингэсэн л тэ бас нэг юм сингл байж ахтаа аз жаргалтай болоод сурна гэдэг асарч чухал гэдэг юм лээ. Сингл би ганцаараа байж захтаа аз жаргалтай байгаа сурцсан болвол хүнтэй байхад тэр аз жаргалыг дахин олон дахин давтах шансыг би өөрөө бүтээж чаддаг болчиход байхгүй. А тиймгүй би хүнээс аз жаргал хүсээд байхлаэр тэр хүн чинь миний хайгаад байгаа хүсээд байгаа аз жаргалыг өгч чадахгүй болонгууд
Би гоцоо байгаа. Нөгөө үндэ гомдоо түүнийхээ минь би одоо миний жаах жаргалаас чи аваад байна гэж байгаа юм шиг тийм болчиход байна. Тэгэхээр би чамайг аль болох одоо үгүй зао одоо сингл байж байгаа одоо чи өөрөө өөрөөсөө шалтгаал хаас явагдаж бүрдүүлээс сурчвал гэр бүл рүүгээ гаргаж ирэхэд амархан. А тийм гэртээ сууж байгаа ээж байсан ч гэсэн ялгаагүй чиний хайпнес аз жаргал юм чи чамаас өндөрч гарч ирэх хэвээр. Тэгжээж өрөө өгч аз жаргалтай байна. Тэгээд тэгжээж гэртээ байж байгаа одоо үүтэ гэртээс одоо нөхөрчин хурж ирэхэд ч гэсэн чи аз жаргалтай гэр бүлийг бүрдүүлэх төр уур амьсгалыг аз жаргалыг бий болгох боломжтой байгаа хэрэг. Тэгэхээр өнгөрсөн жил ч гэсэн манайд нэг гэртээ суудаг гэдэг нэг бүсгүй орж ирээд аягүй сайн яасан шүү дээ. Дүнгэр төрсөн бэбитэй хэд таараад байдаг. Тэгээд энэ жооч ирээд тэгээд аягүй хүм өөрчлөгдсөн. Тэгээд нөхөртөөгөө ажлаа тараад хийж эхлэв. Тэгээд яаж харцах вэ? Хаанаас яаж өөрчлөлт хийх вэ гэдэг бүх юмыг олоод зөө би жоохон тэгээд өөрчлөлтсөн чинь манай нөхөр шал уралцсан. Манай нөхөр хөдөл өөрчлөгдөж байгаа. Намаг ийм болцсон байна, сайн болцсон байна гэдээ манай нөхөр хөдөл мэдээдээ тэгээд бид тээр ингэж өөрчлөгдсөн шүү дээ гэдэг бид тэ хаалцчихсан их жишээ нэг тийм. Өөрчлөлт бол маш их сайн байгаа юм заа. Тэгээд яа чи бизнес хийдэг бол бизнес би чамаг хийж эхэл гэж хэлнэ. Ажил байдгүй бол би чамаг ажил руу орж өөртөө цаг зориулж гаргаж иргэж хэлтгэнэс биш. Монгол эмэгтэйчүүд яадаг вэ гэхээр би хүүхдээ араа сууж байгаа гэдэг өөрийгөө золиостой гэдэг өөрийнхөө хувийн цагийг бүрийн аз жаргал авдаг тэр орчин нөхцөлийг гэдэг нь алдсан байдаг. Тэр үедээ зориулж золиостой хүмүүс баланс байхгүй байхгүй нэг тэнцвэр байх ёстой шүү дээ. Чи өөрийнхөө санхүүг одоо чүнчин бас нэг юм байдаг байгаа байхгүй. Чи өөрийнхөө санхүүг юм уу, карьерийг юм уу, аз жаргалыг чи өөрөө бүрдүүлэх хэрэгтэй. Гэтэл тэрий чи нөхөр чинь одоо чи өөрөө зүгээр хөлийгөө сууж идэх гэдэг ойлголттой байх юм бол аягүй зовхох гэдэг байхгүй. Тийм учраас би энэ дээр чи нэгэн жоохон юу гэдэг чи тэр ажиллах ажил аягүй их байгаа. А гэхдээ би чамаг ямар ч асан гэр бүлтэй бий болоод гэдэг уур амьсгалаа аз жаргалыг одоо эндээс би яваа сураач гэдэг санал тавьж байна. За Тианууд хиний асуултанд хариул гангагийн асуултанд ингэж хариулж байна. Ээжүүд төрүүлээд гэртээ хүүхдээ хардаг ээжүүд маш их орж ирдээ. Тийм тэндээс өөрсдийнхөө хүсэл мөрөөдөл зорилгоо хийх зүйлсээ бүр гэрээсээ хийх бизнесээ санааг хүртэл аваад ягаардаг. Үнэхээр гахалтай гэв. Аа яг зөв. За энэ дээр нэг асуулт байна. Асуулт нэг нь тэгж дээ. Би айлын гэрээ эзэн. Одоо эхнэр хүүхдтэйгээ бүр гэр бүлийн асуудал хүнээр заалгах дээрээ тулаагүй өдрийг өдий хүртэл хамт амьдраад ирсэн 10 жил хангалттай өнгөрсөн. Ер нь бол энэ тохиолдолд миний бодол зөв байж болох уу? Би гэр бүлийн асуудлаа хүнээр заагуулах хэмжээний мөн эсвэл биш гэдгийг яаж мэдэх вэ? Мэдээж айл болгонд асуудал байдаг, надад байдаггүй, надад баг байдаггүй мэт санагддаг. Яавал дээрээ гэж юм. Асуудал гэнэ гэж ахгүй шүү дээ. Бид нар мэдэхгүй гэдгийг мэддэггүй хүн хой асуудал. Мэдэхгүй гэдгийг мэддэггүй хүн өөрийгөө их мэддэг гэж боддог. А мэдгүйгээ мэдгүй байж байгаа хүн буруу явж байгаагаа мэддэггүй. Буруу алдаа гаргаад байгаа ч гэсэн өө минийх биш. Надад асуудал байхгүй гэж боддог. Тэргээ дандаа өөр хүн хэлцаад ч юм уу хин нэг хүн зөв харж байгаа батлаа. Хөгжцөн бид нар бүгд эрэг хөгжцөн өссөн хүмүүс шээ. Хүн болгонд хөгжил хэрэгцээтэй байдаг. Хүн болгонд бид нарт одоо чи хэрвээ үнэхээр болоод байдаг бол чи өөр хүмүүс яагаад энэсээ илүү гарахгүй байгаа юм бэ? Яагаад Монгол улс тэгвэл чиний уус орчин ч болохгүй гэдэг байгаа юм бэ? Тэгэхээр чи одоо бүх юм мэдсэн биш байгаа байхгүй. Тэгээд бид нар гэр бүлийнхээ асуудлыг хүнээр заалахгүй гэж боддог. Яг үнэндээ гэр бүлийн асуудлыг хүнээр заалахгүй учраас бид нар гэр бүлийн асуудал дээр асар их асуудлыг нүүрлэж авчирдаг. Тийм учраас энийг вирусоо 10 жилийн сургуульчсан зааж өгдөө, өөрчлөлийн талаар зааж өгдөө, хийж өгдөө, хийж хэлж өгдөө. Гэр бүлийн зөвлөх газар очоод ингээд сэтгэл зүйч хүчтэй зүйлсээр очиж байгаа нь тэгжээж бид нар их бах хинжээр аа би энэ зүйл юм бэ тэгэл зүйл юм бэ юмыг мэддэг хүн хааш төрөөгөө хинч байгаагүй бид нар жишээлбэл тэр штэ чи одоо жишээлбэл эрэгтэй хүн байна те анх удаа охтуудтай секс хийж чамд өгүүлсэн штэ сонирлсэн штэ нэг амьдаа өгөн багван тэгээд чи мэддэг төрсэн биш байхгүй чи 3 настадаа секс хийв биш 2 настадаа секс хийв байхгүй 10 настадаа 11 настадаа нэг хүн болгон хийгээд ахлаар нь бас нэг өчрийн болох бол ингээд жоохон сандраад явж исэн штэ тэгий сандарч исэн битгий юм уу хүн болгон мэдхгүй байгаа хэрэг. Тэр чинь заагаад ингэж хин нэг хүн чамд ингэж хийдэй юм а. Чи ядагдаад би чи порн үзээд хамаагүй сексиг ингэж хийдэг юм байна. Энэ нөхрөө нь оруулдаг юм байна гэж ойлгож авсан шүү дээ. Үнэн шүү дээ.
Тэгээ тэрийг мэддэг байсан юм шиг битгий худлаа төжил л дээ. Тэгээ тэрийг хүнээр заалахгүй малахгүй гэж юусоо чи байхгүй. Бид нэг бүгдээрээ мэдхгүй байжгаад одоо би ч гэсэн ээж байж сур мэдхгүй байхгүй. Өөр хэнийг хүн миний яг нүүрэн дээр ээж байгаад хүүхдийг ингэж өсгд юм аа. Энэ хүүхдийг алахугаар ингэж амьдруулд юм аа. Тэдий зааж өгсөн учраас хүүхдийг ингэж төрүүлд юм аа. Би эмчийн зөвлөгөө сонсч ийж би ээж болж байгаа байхгүй. Тэрнээсээш би ээж болох аргыг мэдсэн биш байхгүй. Би хэзээ ч хүнээр заалгаагүй би заалгасаар үдээ ирсэн байхгүй. Эрэгтэй хүнч заалгуулдаг, эмэгтэй хүнч заалгуулдаг. Энийг болоод бид нар ааваасаа, ээжээсээ, эмээгээсээ, өвөөгээсээ ингэж орчин тойрны хүмүүсийг сүссэн үсэн бид нар сураад байгаа байхгүй. Тэгээд хүнээр заалгуулахгүй үдээ ирсэн гэж бидний өөрийгөө буураа. Эдгээр чинь шаал худлаа. Чи дандаа хүмүүсийг хараад аав ээжээсээ, ах эгчээсээ, эргэн тойрны хүмүүсээс бид нар үдээ үртэл сураад харин тэр сурсан юмнууд маань их бах хэмжээгээр зарим хэсэг нь ашигтай зөв байсан бол бидний яаж байхгүй байгаа хэсгүүдийг бол чи тэднээс нэг өндөр гараад түшинд яваагүй байхгүй. Сураагүй юмаа чи хийж чадаагүй байгаа. Чадахгүй байгаа даа. Сураагүй юмаасаа чи нэрлэхэд бид нар ярь чадахгүй байгаа. Тэр нь яг үнэн байхгүй. Тийм учраас Монгол гэр бүлүүд, Монгол эрэгтэйчүүд өөрсдийг аягүй хэм мэддэг гэж боддог. Тэр чинь бидний Монгол улсын хөгжлийг зогсоогоод байгаа байхгүй. Тэрнээсээ бид нар одоо тэр мэддэг чаддаг гэдэг тэр нэг иго синдромоо бид хаях хэрэгтэй болчиход байна. Тэр мэддэг чаддаг гэж бодоод байгаа юм чинь бидний мэдхгүй юмыг мэдэмхийвдэг, мэдхгүйгээсээ болоод алдаа гаргадаг, мэдхгүйг байж ийж өөрийнхөө муухайчдаг, эсвэл хүчинддэг, зүгкэнддэг, нөгөөнийг хүчирхийлэл гаргадаг, архитдаг, уудаг, тэг өөрийнхөө зүг гэж батлах гэж хичээдэг тэр муухай замруу хэлээд байгаа. Эннээс болоод маш олон мянган охтууд хөвгүүд гэр бүлийн хүчирхийлэл өсөж байна. Эннээс болоод маш олон эмэгтэйчүүд уйлаа шаналаад нөхөртөө илэрхийлж чадахгүй, ярь чадахгүй нөхөртөө. Энэ мэдэмхийн нөхөртөө би яаж мэдүүлэх вэ гэдэг аргаа мэдэхгүй байна. Чиний эхнэр чамаа гэзгүүд уйлаа сууж байгааг би мэдэхгүй. Чи мэдэхгүйгээс чи мэдэмхийрээ хүнээ сурах чадаагүй, хүнд үнэнгээ хэлээд өөрөө чадахгүй байгаагаа илэрхийлж чадахгүйгаасаа болоод танаа өөр хүүхэд, танаа эхнэр зовоод явж байгааг чи хэлж мэдэхгүй байхгүй. Танаа ээжүүд, ахуд, ёо манаа үнгээд ах юм ба. Төгсдүүлдэг хүн хааж байхгүй. Чи ч биш, би ч биш. Би өөрийгөө төгсдүүлэг гэж хизээч хэлэхгүй. Тийм учраас би мундаг мундаг менторуд дээр очиж, би мөнгөө төлжээж, сурж ийж би тэрийг суралцдаг. Тэр суралцсан юм а, тэр суралцсан арга барилыг болцсон хүн гэж хаанч байдгүй гэдгийг би бүлээн зөвшөөрдөг учраас би өөрийгөө төгсдүүлдэг учраас би юм хийдэг биш. Би төгсдүүлдэг биш, би чадахгүй байдаг учраас чамч гэсэн чадахгүй байдаг хэсгийг чинь би ойлгоод байгаа байхгүй. А тэгвэл би тэрийгээ бид нар жинкнээсээ гаргаж ирэх цаг нь очижээ. Өөрийгөө мэддэг чаддаг гэж битгий онгороо. Тэр юм чинь бид нарыг харанхуй байх юм аа. Тэр юм чинь бид нарыг ядуурулд юм аа. Тэрийг ойлгох хэрэгтэй. Хэрвээ чи бүх юмыг мэддэг бол Монгол улс өнөөдөр хөгжсөн байх ёстой. Танаа гэр бүл үнэхээр ашигтай байгаа бүхэн болоод чи өнөөдөр энэ хөтөлбөрийг заах ёстой юм байхгүй. Тэгвэл чи бүх юмыг хүнээр заалгадгүй юм бол чи заагаад сурцсан байгаа юм уу? Над хурж ирээ заавал бай. Шудраан бол хүрээд. Тэгээд тэр чи яриулаад өгье. Тэн гутай чамтай нэг 5 минут ярингуу. Чи тэр юм мэдхгүй байх. Мэдих төгшөнгөө мэдхгүй байх. Эсвэл мэдхгүйгээ мэдхгүй мөртлөнгөөсөө өөрийгөө мэддэг гэж бодоод байна гэдэг асуудал зөндөө гарч ирнэ. Шудрагт бид нар яг тэрийг мэддэг. Би өөрөө ч гэсэн мэдхгүй гэдгийг мэдээд юу л үгүй тасалдуулж ирсэн хүн. Аа би өөрөө ч гэсэн тэрийг ахлагдуулж явахдаа би хамгийн сайн судалцдаг. Сая би тэрийг мэддэг. Тэр сурж байгаа хэсэг маань надад аа бид нар яг ингэж хийх хэрэгтэй яг болох юм байна. Та нарт арай зөв хувилбар, арай гоё зөөлөн хувилбараар, арай бүр хайр өгмөр хувилбараар суралцахад арга барилуулдаг шүү дээ. Тийм учраас бид нар хизээч өөрийгөө мэддэг гэж хэлж болохгүй. Тэр маань бидний алдсан байх шүү дээ. Нөгөө бухангуу газрын бум газрын чинь нөгөө бид нар маш хүчтэй одоо дэлхийн бурхан ертөнцийн одоо юу гэдэг нь хорвоод өгсөн тэр бэлэг юмнуудыг хүлээж авахдаа бид нар их хаалттай байдаг юмаа л да. Хүний хамгаалалт өөр өөрийгөө нөгөө ийм болоод энэ бүтээд юм гэж боддог. Тэр нөгөө бодол маань бидний үнэндээ ядуу байлгадаг. Хэрвээ чи тийм болоод үнэхээр чиний бүх юм болоод чи бүх юмыг чадаад байдаг бол би бурхнаас сумаар байна. Яг чам шиг намайг болоод өгөөч гэж хэлмээр юм. Гэтэ харамсалтай тийм нэг ширхэг хүн энэ хорвоод нэмлээгүй би чамаа гэдэгт үйлчилж байна. Тэгээ тийм их асуудал байна. Ба би бүр чи сэтгэлээ сайвар сайн хариулч та. За хоёр дахь нь асуулт. За би их нэртэй боловч өөр эмгтээ таалагдаад байна. Өөр эмгтээ татагдаад байна гэж байна тийм. Энэ гэр бүлийн динамик хөтөлбөр чинь хамааралтай асуудал байж чадахгүй. Би эхнэрээ эсвэл таалагддаг эмгтээг сонгох үгүйгээ мэдгүй байна. Хоёр хүүхэдтэй баярлаа гэж байна. Яс. Энэ ахгүй.
За би алинтай нь нийлэх үү, алинтай нь хамт ийм хөтөлбөрт орж ирэх үү, би тэрийг чинь хэлж мэдэхгүй. Шууд их хэлчихье. Хоёр хүүхэнтэй бол би чамаг нэг юм байгаад байгаа байхгүй. Энэ хоёр хүүхэн чинь хоёулаа өөр өөр хэрэглэж хэрэгцээ гэж хангаад байна. Чи нэг хүүхэнтэй нь аль адийг нь авах боломж байдаг байхгүй. Нэг хүүхэнтэй нь. Гэтэл бид нар тэрийг нэг хүүхэнтэй харилцаж чадаагүйгээс болоод нөгөө дутуу юм аа нөгөө хүүхнээс олж аваад нэг секси халамжаа ч юм уу татагдаад байна. Нэг хоёр хүүхэн зэрэг дуралчлаа мурчлаа. Яс чи хэдэн ч удаа зурж болно. Би ээж таартай бас ээжийнхээ ихчит таартай. Тэр маань миний ээж шиг байж уулаа шүү дээ. Ялгаагүй. Тэгээ аль алийг хайрлаж бол наадаа хайртай, аавынхаа ахад хайртай байж бол наахынхаа өвөөдөө хайртай байж бол бүгдэнд нь хайртай хамаагүй шүү дээ. Бүгдэнд нь дуурлаж бол хэрвээ би фокус хийгээд энэ хүнд дуурлаа. Энэ миний хийж байгаа бүх юмыг нь хайрлаад хамгаалъя. Би энэ одоо би жишээл заа баг залуу настай байх насанд байх цай нэг залуу дурлаад бүр хүн атан дурлаад баг тест ойлаа дуулаад одоо юу гэдэг баг бүх юм утгагүй очиргүй болоод явж исэн ч үгүй байдаг шүү дээ. Тиймэрхүү үед ч байсан бол гэтэл дараа нь дахиад өөр нэг залуу таахад би дахиад дуулчихж байгаа байхгүй. Тийм тохиолдол байдаг шүү дээ. Биднэрт бүгдэнд нь байгаа тэр дурлах, хайрлах чадвар, хүсэл, мөрөөдөл бүх юм байгаа даа. Хамгийн гол нь бид нар тэрийгэ контрол хийж чаддаг байхгүй. Ямар хүнтэй, ямар хүнээс би тэрийг хүртэх вэ? Яаж тэрийг нэг хүнээс тэр бүх хүртэж болох юмнуудыг нэг хүнээс авах вэ гэдэг юм чинь бидний тахин зүрхсэлд аль алинд нь үү? Бид нар бидний тах гэдэг чинь айгүй хүчтэй хэрэгсэл байх бай. Айгүй хүчтэй тийм гайхамшигтай юм байна. Гэтэл бид нар тэрийг ээ шүү дээ зөвхөн нэг хүнээс энийг нь авчил энэ хүн дэмжчих болно гэдэг. Бидний тах л тгийж хэлээд байгаа байхгүй. Гэтэл бид нар өөрсдөө зүрхсэл хүсэхгүй байгаад байгаа биш. Тэр хүн хүнээсээ энийгээ хамттан гаргаж ирэх аргаа олохгүй харилцааныхаа чадвар чинь ухраад байгаа учраас чинь хүнтэй энийг нь ичээ тэр хүнтэй очиж сексэд байгаа байхгүй. Энэ хүнтэйгээ сексийг тааламжиг өгч авч сурахгүй байгаа байхгүй. Өгдөг байсан юм чинь өөрчлөгдөд ингээд сэтгэлийн хөөрөл юм уу чинь эмоц чинь нөгөө дурлал гэдэг юм чинь баг залуудаа сониучрахад болоод байсан юм чинь одоо хүүхэд гаргасны дараа нөгөө төгөө жоохон сонирн болоод ингээд цаанаад нөгөө бие хаан таалагдах болоо. Гэтэл чи тэр эмгтээтэй хамт секс хийж байхдаа нөгөө эмгтээгээс олж авдаг юм чинь арай өөр байгаад байгаа хэрэг. Яагаад? Яагаад энэ хойд? Яагаад энэ чиний хоёр хүүхдийн ээж энэ сексийн ханамжийг чамд өгч чадахгүй байгаа даа. Тэр нь чиний өөрийн чинь хийж байгаа арга барил юм нь тэр эмгтээ зохгүй байгаа байхгүй. Тэр эмгтээ хийж байгаа арга барил юм нь чам зохгүй байгаа юм. Тийм учраас гэр бүлийн динамик гэдэг хөтөлбөр энэ хоёр харилцааг чинь ойлгож аваад би ингэж өгөх юм бол миний яг жинкнээс хүсээд байгаа юм маань юу гэдэг вэ? Тэгэхээр чиний нөгөө хоёр дахь одоо нөгөө суух гэдэг одоо татагдаад байгаа хоёр дахь нэгтэй чи очлоо гэж аа. Тэнтэйг хоёр хүүхдтэй боллоо гэж аа. Дахиад. За. Чи дахиад хоёр хүүхдтэй боллоо гэж аа. Тэнтэйгээ магадгүй энэ их нэртэйгээ гаргадаг байсан алдаануудаа засах га чи оролдоод үзэж байна. Тэр бас нэг хувилбар. Гэхдээ бас нэг инээдтэй юм байгаа байхгүй. Тэр их нэртэйгээ гараад ирэхээр өөр бас тийм төрлийн проблем гараад байна. Тэрний юу вэ гэхээр төрүүч эхнэрийн чинь байсан давуу талыг шинэ эхнэр чинь гүйцэтгэж чадахгүй. Шинэ эхнэрийн чинь давуу талыг төрүүч эхнэр чинь гүйцэтгэж чадахгүй. Тэгэхээр чи нэг төгсдөгдөр хүүхэн хүлээгээд байгаа юм шиг хүсээд байгаа юм шиг байгаа байхгүй. Гэтэл энэ хоёр эмэгтэй хоёулаа шал хоёр өөр эмэгтэй байхгүй. Хоёр өөр зорилготой хүсэл мөрөөдөлтэй тэмүүлэлтэй. Гэтэл чи энэ хоёр хүн зориулаад хоёр өөр одоо хувилбараар өөрийнхөө хувилбаруудыг ингэж маск хийж наах хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Тэр нь чамд амар том стресс аюул хэцүү болно. Тэрний оронд би нэг хүн зориулаад нэг хүнээс нэг энерги зориулаад нэг хүн 100% өгөө тэрийг 1000 дахин үржүүлээд эмхтэн уу яадаг вэ гэхээр чиний өгсөн нэг жоохон sperm буюу эр бэлгийн эсийг чинь хүүхэд болгоод үржүүлээд гаргаад ир. Тэр том биетэй тэр хоёр хүүхэд хүүхэд болгоод хоёр хүн удаа хийсэн секси чинь хоёр шиг хүүхэд болгоо гаргаад ирч. Аястаа уу чадвартаа уу. Чиний хогийн юм өгсөн юм дээр чинь хог ашруудаа хэрүүл хийж чадаад байж болно. Чиний юу өгснийг олон дахин үржүүлж болно. Чи эмгтэн хүнд гой секс өгөөд, ас жаргал өгөөд амьдруул чадвар тэр хүн 10 дахин тэр чинь үржүүлж чадна. 100 дахин үржүүлж чадна, 1000 дахин үржүүлж чадна. Тэгэхээр аль хүн эмгтээтэй үржүүлэх гэдэг байгааг чинь би мэдэхгүй. Гэтэ аль эмгтээтэйгээ үржүүлэхий чинь үнэхээр хүсэж гэн тэр чинь би саппорт хийгээд үү. Тэ? Гэхдээ би хоёр юмний хооронд явлаа гэхдээ чи өөрөө ч зовно. Тэр эмгтээчүүд чинь зов. Шудрах хэлэхэд. Тийм учраас би ямар нэгэн байдлаар чи энэ жүжиглэлтэй аль алиг нь яваад чи өөрөө сонголтоо хийх хэрэгтэй. Тэгээд хийцийнхаа дараа энэ гэр бүлийн динамик гэдэг хөтөлбөр дээр яг өөрийнхөө одоо болохгүй байсан одоо тий өөрийнхөө зүгээс хийж чадах болох одоо тэр эмгтээд одоо юу гэдэг
хоёр хүүхэдтэй болсон тэр их нэртэйгээ айл эдийн тэ зам одоо хамтдаа ирээдүгийн одоо 20 30 жилийг хамтдаа 40 50 жилийг хамтдаа туулъя гэдэг асуудлыг хуваалцах уу? Эсвэл шинхэн ногоотойгоо дараагийн амьдралаа яваад хуучин гэр бүлийнхээ асуудлыг цэцгээ цэвэрлээд явах юм чинь үү? А гэр бүлийн дананкийн зорилго бол ерөөсөө чамаа гэр бүлтэй бол тэр гэр бүлээсээ бүхэл бүтэн 100% 1000% амьдралын утга учраас жаргал бүх химиг шингээж чамааг нэг тэрээсээ гараад явах цаашаад нэг сэтгэл хангалуун илүүгээ яарч хөрч ирдэг, нэмсэж хөрч ирдэг тэр ас жаргалыг олж авах чинь хүн болгон жаргах хэрэгтэй. Тэр жаргалын эрх хүүсэрийг гэр бүлээсээ олж авах чинь би энэ хөтөлбөрөөр дамжуулж ажиллах юм. Тэгээ энэ хөтөлбөрөөр дамжуулаад би чамааг юу гэж хэлмээр юм гэхээр юм баа. Энэ хөтөлбөр дээр бид нар эмдэн штэ. Одоо гэр бүлийн чинь асуудал, гэр бүлийн харилцаа юм чинь би нэг амар гой аз жаргалтай ингээд хайртай хүнтэйгээ тэмүүлж хурж ирэх чинь өдрө болгон хайртай хүнтэйгээ хамтдаа тэгээ хамтдаа тийм ярих юм да, ингэ хэлцтэй тэмцэх юм да, хуваалцах юм да. Ийм байх чинь аз жаргал амьдрал амар гой аз жаргалтай байдаг байхгүй. Тэр хайрны хүчийг бид нар ерөөсөө мэдэрч чадахгүй яваад маш олон монголчууд тэр хайрын хүчийг мэдэрч чадахгүйгаасаа болоод бид нар тэр ханилж байгаа хүн хүнээс авч чадахгүйгаасаа болоод ханилж байгаа хүндээ өгч чадахгүйгаасаа болоод тэр хүчтэй сулраад байгаа байхгүй. Тийм учраас бид нар гадны өөр нэг хүнтэй очиж сэтгэл тэмүүлэл бий болгож ингэж яваад байгаа байхгүй. Тэр маань яс хэцүү байхаас өөр арга байхгүй. Яагаад гэвэл чи яг нэг хувилбараар биш олон янзын хувилбараар ин тэнд очиж яваад байгаа учраас чи өөрөө завж байгаа. Чам сэтгэлийн шанал байх байгаа гэдэг ч мэдээд байна. А тэгээд тэрний хоорондоо болж байгаа тэр бүх жижигнүүдээ одоо хайчих. Хоёлаа үнэн төрхөөрөө үнэн байдлаа хэлээд үнэнтэйгээ хоёлаа тулаад ажилла. Хэрвээ чи тийм ажилд сурын их юм бол би чамд гэр бүлийн дарамт гэдэг хөтөлбөр таптаа мэдэх юм болчих чи цаа. Окей. Тэгээд гэр бүлийнхаа хүнээ дагуулдаг байгаа гэдэг. Хайр гэж саний бодлоор юу вэ? Гинэ. Вау. Чиний бодлоор юу? Би чам хүн болгоны хайрыг ойлгодог ойлголт өөр өөр үүдэн. Тийм учраас би миний бодлоор юу гэдэг хэлэхээс өмнө чиний бодлоор юу гэдгийг асуучих заа. Тэгэхээр тэр маш чухал. Миний бодлыг үгүй чам чухал биш. Миний бодол бол миний бодол. А тэгээд би тэрнийхээ төлөө бүрэн бүхэл бүтэн зориулна. Ойлгоно, харилцана. Яах вэ? Хайр байхгүй бол би амьдрах байхгүй, амьдрах байхгүй бол хайр байхгүй. Тэ? А би хайртай учраас одоо би танд хайртай учраас өнөөдөр би өөрийгөө цагийг зориулаад сэтгэлийг зориулаад ажиллаж байгаа хгүй. Хайр миний энэ юм байгаа. А хамгийн гол нь тэр хайрны орчуулгыг ойлголтыг бид нар өөрийнхөө бие махбод эдсэндээ бүгдийг нь өгчөөж тэр хайр чинь олон хөвчөж гарч ирдэг. А тийм учраас хайрынхаа энэ ойлголтыг өөртөө өөрөөсөө асуугаад үз. Чиний үед хувь хайр гэж юу юм бэ? Зарим хүмүүс хайр гэж юм байдаг гэдэг хэлдэг биш. Оо хайр дурлалт чинь байдг юм уу? Зүгээр ингээд байж байгаа л алга болчтой юм аа гэж боддог. Би бол хайр бол амьдралын их булаг гэж хэлнэ. Их үсэ гэж болно. Энэ одоо энэ байж байгаа мөч чиний амьсгалж байгаа цогцос бүх юмд чинь хайр байгаа даа байхгүй. Чиний бие махбод чинь хүртэл хайр шингэсэн бие махбод байгаа байхгүй. Жишээл би эмгтэй хүн учраас миний бие махбод одоо юу гэдэг хүүхдийг боловсруулаад бүтээгээд хоолыг шингээгээд тий гаргаад ингээд амьсгалыг одоо мэдрүүлээ зүрхийг одоо бацлуулаад шахлуулаад баясаа цэнгээд энэ бүх юм чинь давхар хайр байхгүй. Өөр өөрийн эдийгээ сэргээгээд явж гин өөрийгөө амьсгалуулаад явж гин. Эдгэр чинь бүгдээр амьдралын нэг эдис бүх юм байгаа байхгүй. Би өгтөө бүх намайг хайртай надад хайртай хүмүүс намайг өгөхгүй ойлно. А би өөрийнхөө хайртай хүмүүсээ шаналж явахгүй. Би дагаж үйлэн. Би тэр өөрийнхөө хайртай хүмүүстэйгээ ярилцаад хайртай хүмүүсийнхаа дэргэд байж хата би бүх юмаа зориулна. Хайр гэдэг өөрөө тийм гахамшигтай гэж би боддог. Хайр бол амьдралын мөч бүхэн чинь байх ёстой зүйл. Чамаад амьд явах утга учрыг өгдөг зүйл. Тийм учраас тэрэндээ бид нар хайр гэдэг гахамшгийг мэдэрч аваарай. За би бизнес аа сүгэгийг нэ та сүлжээний бизнесийг юу гэж хэдүүлээ энэ лайв дээр сүлжээний бизнес мэсэсгээ халиурхаа байхийдгүү. Бизнесийн миний бизнес гэдэг хөтөлбөр 9 сар болон тэр хөтөлбөрт орж ирсэн сүлжээний бизнесээр очицгаа. Гэр бүлийнхаа асуудлыг ярилцж өгнө гэдэг. За төгшин бачаргал гинэ. Хин нэгэн партнер чинь энэ лайвыг үзээгүй байгаа бол унтаж байхад чинь чамаагүй жихих зүгэд
орхичих гинэ. Yes, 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 yes. Манай төгөл өнгөрсөн жилийн оролцогч байна уу мөн үү тий? Төгшөө. Тэгээд тэгжээсэн нөгөө эхнэр нь өнгөрсөн жил оролцож исэн гэр бүлийн чинь хүн чинь манай миний хийсэн лайв үзээх үзэхгүй байгаадсэн. Тэгээд эхнэртэй нөхөртэй бүр дагаад чихэлд нь унтчих тань чихэл зүүлгэж хөөцөлдөж байгаа чихэл зүүлгэсээр агаад хамтдаа орыг зөвшөөрүүлээ. Тэгээд хамтдаа ороод ирсэн юмсэн. Тэгээд yes, баярлалаа төвшөө. Эний төрчлөд дрийг сонссон ч юм. Yes. Яг тийм их хөдөл байдаг. Тэгэхээр гэр бүлийнхаа хүндээ энэ лайвыг сонсохоороо за. Гой санаа шүү дээ. Гангаа тэгж энэ асуултанд минь маш ойлгомжтой хариулж өгсөнд үнэхээр их баярлалаа гэж юм. You're welcome. You're welcome. А сүүгийн гинэ ер нь монголч нь 3 сая хүн амтаа усад бизнес хөгжих боломжтой юу? Та Монголд байгаа бүх хүмүүсийг бизнес хийгээсэй гэж нэг удаа хэлж байсан. Яагаад тэгж хэлсэн бэ гинэ? За энэ бизнесийн асуудлыг хоёулаа дараа болгоё заа. Өнөөдөр гэр бүлийн талаар ярьж байна шүү дээ. Окей. Миний бизнес хөтөлбөр 9 сард болохыг тэмдэгээр ороод ирсэн. Уран тахс. Манай ах болон эхнэр эхнэрийн сэтгэлгээний үед нэгэн хүчтэй охин 16 настай найз залуутайгаа муудалцахаараа өхөн энтер гэдэг гинэ. Аав ээжийнхээ үгийг сонсохгүй байгаа гэсэн гэтэл тэр хоёр хүүхэдтэйгээ харилцаа туун тааруу бий мэднэ. Энэ хөтөлбөрийг санал болгоод баг муужирч унах байх энэ охинд нь яаж туслах вэ? Үнэхээр хэцүү юм аа гинэ. Вау. Яг зөв ийм хүмүүс байгаад байгаа шүү дээ. Тэр хүмүүс бүгдэнд энэ лайвыг шеэр хийчих. Одоо би одоо өөр юу гэж хэлүү дээ. Хүн өөрөө яг оролцгийгээд ороод ирүүл бид нэр харилцсан. А тэрнээсш хүний төлөө ч юм уу айгүй хэцүү үү тий. А хүний төлөө ч юм уу оролцож байгаа өө би мэдгүй одоо тэгвэл ихгүй гэж байгаа хүмүүс. Эсвэл өөрийгөө их мэддэг өө болоод байгаа хүн амтны тэгээд хамаг гэр бүлийнхээ асуудлыг ярьж чадахгүй мэдгүй гэж бодож байгаа хүмүүс бол ерөөсөө энэ яг чихэн яг нэг илжигний чихэнд алтхийсэн ч үсээсэн цэгсэр мэдчих шиг байдаг шүү тий. Тийм учраас би Яа зарим хүмүүс үнээр хэцүү байгаад байгаа мөртлөнгөөсө тэрийг бүлийн төвшөөрхөөс айдаг, ичдэг, нуудаг, хүүхдүүдээ заваасаар байгаа мөртлөнгөөсө айгүй хэцүү харилцаатай байдаг. Эхний мөртлөд хоорондоо хүүхдүүд нь баг амиа орсон гэдэг чинь амар хэцүү байгаад байгаа юм шиг тийм. Нөгөө зүрх чимшигээр тэрхлээр бид нар би өөрөө ч гэсэн бодоод байгаа хэрэг манай одоо өөрийнхөө өссөн байдсан орчноо 10 жилийнхаа найз нөхдүүдээ тийм хүүхдүүд ингэ харж байгаа байхгүй яг ийм нэмэг насан дээр бид нэ аав ээжигээ дуурах гэх модель болох гээд загвар болгоод одоо харах гад ингэ яваад байдаг. Гэвтэл тэр аав ээжүүд нь ерөөсөө тэр хүүхдүүдээ ухаарах нь ихээхэл ойлгох нь ихээхэл оо би гүнээр заалах юм байхгүй би мэдтвэ. Одоо түрүү чи нөгөө нэг хийсэн нэг асуулт өгсөн шүү дээ. Би надад нэг тийгээд асуугаад юу яагаад байх юм байхгүй заалгаад байх юм байхгүй би угаасаа юм мэдээд байгаа болоод байгаа юм. Чиний буруу. Би л угаасаа мундагдсан чиний буруу гэдэг тийм нэг харилцаа нь яадаг байх вэ нөгөө гэр бүлийн хүмүүсийн чинь аюу хэцүү байлгаад байдаг. А тэгээд тэр одоо юмний одоо юу гэдэг нь дохио шинж тэмдгэн юм ахгүй. Хүүхэд амиа хорлын гэж 16 настай цацсан хүн тийм. Амиа хорлын гэж асар том хүндрэл болохгүй байгааг нь шинж байгаа байхгүй. А гэтэл 16 настай хүүхэд өнөөдөр хүсэлж тэмүүлж амьдралын утга учир баясах цагаа гэж ихе байж байгаа байдлыг авахыг би хүнтэй суугаад өмөрлөг. Сексигээ шимэрхүүлэх гэтэл энэ охин аз жаргалтай амьдрал хүний хайрлуулах хүсэж байгаа байхгүй. Хайрлуулах хүсэж байгаа учраас хүн бид нар юм хайрлуулахын төлөө амьдардаг шүү дээ. Яг цагаат болов бид нар хайрлуулахын төлөө өсөхийн төлөө хөгжихийн төлөө нийгэмд хувь нэмэр оруулахын төлөө тэрнээс эргүүлээд хайр мэдрэхийн төлөө амьдраад байна. А гэтэл тэр амьдралын тэр утга учирыг нь бид нар аав ээжүүд устгаад алга болцоочлоо гэдэг нь ерөөсөө мэддэггүй. Угусчихэд байгаагаа мэддэггүй, дормчлоод байгаагаа мэддэггүй. Бид нэг тийм харлан байгаад байгаа учраас монголчууд маш хэцүү амьдрал амьдраад байна. Монголын нийгэм бүгдэр болохгүй юм болохгүй байна. Моника та юм хийгээч, тгийч ингэч гэж яриад байна. Би нийтгээ хийгээд байгаа. Одоо тань ширлээд хуваалцаа тэр өгөх ёстой хүмүүст нь өгөөд ярилцаад, өөртөө оролцоод, өөртөө өөрчлөгдөөд та нар ямаа хийх цаг болчихё. Бид нар хамтдаа зүтгэх цаг нь болчихё гэдэг юм байна. Баглаа уран тахсаа. Тэгээд би чамаа энэ хөтөлбөрт орж ичаа гэдэг мэдж байгаа учраас Yes. Чиний хийх ажил амар их байгаа. Чи тэрийн пашн амар галзуу хүчтэй асж байгаа. Тэгээд тэр их хайрыг би чамаас мэдэрч байгаа момент болгом чамаас мэдэрч байгаа чамтай ярилцах юм болгон дээр миний зүрх сэтгэл сэтгэдэг. Яагаад гэвэл чи
тэр үеийг ирээдүйд ангаах зорилгоор ажиллаж байгаа хүсгүй залуу охин тийм. Тийм учраас би чамайг энийг хурдан сайн сураараа зэрэгцээд яваараа биднэртэй зэрэгцээд магадгүй ирээдүйд дэмжийн динамик гэдэг хөтөлбөрийг монголчуудад зориулаад бүргээд улам олон хүнд хүргэхэд чиний дуу хоолой бас нэлийн төвчтэй цуурах байх гэдэг би итгэлтэй. Тэгээд ороод ирэх заяа. Яа, ямар ч хэлсэн 16 нөхөнд настай охин ч оролцож болно. Ах ихч чинь айл ил нь оролцож болно. Энэ вирусээ хин хин бүхнээс нээлттэй шүү дээ. Ямар ч хэлсэн тэр хүн өөрөө шийдвэрээ гаргаад ороод ирсэн тохиол бид нэр тэр хүнтэй ажиллаж болж байгаа юм тийм. Яс. Вау. Гахалтай амар гоёгоо асуултад орж ирээд энэ харин тийм ээ юу ч мэдэхгүй байж мэдэмхирээд нэг хийх бүгдийг шүүмжилсэн. Яг цагаа тулаад асуудал тулгархад өөрийгөө эвтийхэн аваад гарчихдаг. Тимээс нөхөртөөгөө үзэл бодол нийлэхгүй байгаад байна гэв. Яг зөв. Яа. Аюулгүй байгаа ч. Яа. Тэр энэ байдлаас нь одоо бид нар бас нэг арга нэм байхгүй юу? Эрэгтэй хүнийг юу гэдэг одоо яг сэрээд сурах хэрэгтэй байна. Бидний нөгөө өө ин ийм байгаад байгаа учраас гээд харилцаж чадахгүй, халдаж чадахгүй байгаа байхгүй юу? Тийм учраас бид нар эрэгтэй хүнийг одоо нэг нийгмийн нэг тийм сонин бүүүлсэн нэг мэдхгүй байж байгаа мэдэмхийн эрэгтэй хүнийг мэдж байгаа гэж худлаа дүүйлгээд одоо би энэ Монголын нийгэмд татсан нэг одоо буцар гэдэг юм уу бусармаг гэдэг юм уу бүр уламжлал болоод ингэ яаж шарах тэмдгүү үүсгэдэг тэр нэг заваа юм бид нар хэлээ. Хүсний хүсэл бид нар маш их ялгардаг. Тэр асуудлыг бид нар гарч хаяв. Насаар бид нар ялгардаг хүмүүсийг тэгээ ирэхлээр бид нар яадаг гэхээр яг жинхэнэ чадж байгаа яг жинхэнэ мэдж байгаа хүмүүсийг бид нар дэмжиж сонсохосоо өмнө зүгээр эрэгтэй хүн гэдгээр нь бид дүүвэл бүүвэлдэг. Эрэгтэй хүн гэдгээр нь дүүвэлгээд юмыг ингэж нүүрэн дээр маск зүүлээд оо энэ эрэгтэй хүн чинь ингэж болохгүй, ингэж харцж болохгүй. Эрэгтэй хүнийг ингэж хийж болдгүй юм гэх чинь юм ярьдаг. Тэр хүн мэдхгүй байхад нь бид нар тэр хүний мэдээд байгаа юм шиг худлаа манжлаад ярьж чаддаг. Эмэгтэй хүмүүс би үнийг чадахгүй байх, мэдхгүй байх гэж мэддэг учраас эмэгтэй хүн суралцаад байдаг байхгүй. Энд тийм одоо би ингэ сургалт явуулаад ирэхэд одоо хичнээн хувь нь эмгтээчд байгаа байхгүй 70-80% нь ба эмгтээчд байгаа. 30% нь тэр төр нэг айгүй цөөхөн 5 10% нь эрэгтэй хүн явагдаад байгаа байхгүй. Эрэгтэй хүн сурч чадахгүй мөн сурахыг хүсэхгүй мөн мэдэмхийрээд байдаг. Нөгөө нэг миний өмнө гарч ирээд нөгөө юм яриад ингээ яачвал одоо яахчих болов тэр хүн юу гэж хэлэх болов гэдэг ичдэг нэрлэгдэг юм айгүй хөө байгаа юм шиг. Миний өмнөдөө ч биш бүх хүмүүсийн өмнө бүх нийгмийн өмнө тэгээд байгаа байхгүй. Сургалт болох дээр нэг мэддэг үү шиг суугаад байдаг. А гэтэл манай миний YouTube-ийн видеос бичлэгүүдийг үзлээ. Би демографийг харж байгаа байхгүй газар зүүн одоо юу гэдэг нь эрэгтэй эмэгтэй хүүсээр нь гаргадаг шүү дээ YouTube-ийн мөч чинь аналитикийг харж байгаа. Тгээ харахад миний видеог үздэг хүмүүс дотроос 50 эдэн хувь нь эрэгтэй хүмүүс байхгүй. 54% а хөтөлбөрт оролцдог хүмүүсийн асар өндөр хэмжээ нь эмэгтэй хүмүүс байдаг. Гэтэл би яг хувийн зөвлөгөө өгөхөд тэр хүн тохирсон зөвлөгөө би YouTube-ийн видеон дээр бүрэн өгч чадахгүй. А гэтэл эрэгтэй хүн нэрлэхэд яг тулаад өөрийнхөө үнэнгээ хэлээд би юм чадахгүй байна мэдэхгүй байна гэдэг нь өөр илэрхийлж чадхаас илэрхийлэхээс айгаад байгаа учраас муугтаж яваад. А тэгсэн мэтээ YouTube ухаал суудаг байхгүй. YouTube ухаал нэгөө видео үзэл иш тишээгээ ингээд юм үзэл ингээд юм сонсоод ингээд ховжив сонсоод маш их хэмжээний үнэгүй юм үзэж байгаа маш их хэрэггүй юм үзэж байгаа уст төр яриад гад нийгэм яриад тэгсэн мэтлэнгөөсөө яг жинхэнэ өөрийнхөө өмнө тулгараад байгаа асуудлыг ярьж чадахгүй байхгүй. Яг өөрийнхөө өмнө одоо багт нь болж исэн эвгүй асуудал, хүн доромжлуулж исэн, дээрхүүж исэн өөрөө ингээд эвгүй байдалд орсон асуудал, өөрийнхөө чадахгүй байгааг мэдэрсэн юмудаа тэр нөгөө одоо бугшсан тийм шахнууд байгаа даа шүү дээ тий. Тэрийгэ хүнд ярьж чадахгүй, илэрхийлж чадахгүй байгаа учраас нуугаад байгаа учраас эрэгтэй хүн өнөөдөр гэр бүлтэйг харьцаж чадахгүй байгаа. Гэр бүлийнхаа хүнээс хайр авч чадахгүй байгаа, хуваалцах чадахгүй байгаа, хайр өгч чадахгүй байгаа гэм зэрэг юм дээ. Тэгээд нэг л хатан уу яваад байдаг. Нэг л их зоригтой, ноён уруутай хүн болохгүй сэхилцэг өгүүлдэг. Бид нар ажил дээр би одоо эрэгтэй хүнийг амар зарим талаас нь би шударга айгүй хатан хилчүүл амар байдаг байхгүй юу? Яг энийг даах чадвартай эрэгтэй хүний ноён уруугаар хурдад ах шиг гэдэг. Заримдаа би тийм ч одоо яа гэдэг би хилчээ заяа. Муу нуу харсан хилчилгээд тий. А би дасгалжуулагч хүн болохоос биш, бүгэлдэг хүн биш ээ. Чиний ээж биш ээ. Чиний ах биш ээ. Чиний одоо нууц амраг биш ээ. Би чамд ялганах хэрэггүй байхгүй. Тэ? Би дасгалжуулагч хүн учраас би чамд яг үнэхээр чиний өөрийн чинь болохгүй байгаа юм ээ. Чиний өөрийн чинь чадахгүй байгаа юм чинь гэж яриад байгаа. Хэрвээ чи надтай
зориг гаргаад орж ирээд ярьж чадахгүй бол чи өөрөө өөртөө л асуудалтай байна гэхгүй. Тийм учраас бид нар их нэртэйгээ ч вэ чи сайхан амьдрах эрх чам байгаад байна гэж үзэж байгаа бол юутэ би аптийн уурдач юм. Өөртөө надтай хурж ирээд ярилцаад хуваалцаад хийгээд явхад бол бид нар үнэхээр их сурах юм байна. Хэрвээ чи үлгэр жишээ болоод тэр нэг цөөхөн одоо Монголын нийгэмд үнэхээр бие үлэрээ ишмэрээрээ бахархдаг, гэр бүлээрээ бахархдаг, өөрөө аз жаргалтай явж байгаа. Тэр гэр бүлийнхээ хүчээр өөрийнхөө энергиг, эрчүүчийг олж авч чаддаг. Тэр нэг танаас нь ч харсан тийм тунгалаг гоё амьдралыг авч өгдөг эрчүүдийн тоо асар хор байгаа хэрэг. Улс төрийн зах зээл талбар дээр бий болсон өчнөө мянган эрчүүд байна. Өчнөө 100 гараа ингээд улс төрчөө өөрийн янз янзын тамаг шошго өгцөн залуучууд яваад байна. Гэр бүлийнхээ асуудал бүөн асуудалтай. Эхнэрийнхээ ардуур бүөн явдалтай. Олж байгаа мөнгөнд бүөн сонин сонин асуудалтай. Тэгээд тунгалаг бүс айгүй бохор амьдралаар амьдраад байна шүү дээ. Бид нэр аюулгүй янз янз асуудалтай. Тэгээд тэд нар маань яг бодит амьдрал дээр чиний өөрийн чинь булангрыг илэрхийлдэг ба. Тэ? Бид нар тэрийг засах эрчүүдийг бид нар гаргаж ирэх хэрэгтэй юм. А хэрвээ чи тэрийг засах эрчүүдийнх нь нэг байхыг хүсвэл бид нартай нэг бий чи манай хөтөлбөр дээр оролцооч. Чи сэтгэлээсээ өөртөө тууж ажиллаач. Энэ Монгол залуучууд дээр inspiration болоод motivation өгөөд нэг зоригтой том өөрчлөлт хийгээч гэдэг урилгыг бий гэж байгаа юм зэ. Тэгээд тийм учраас эхнэр чинь нөхөр чинь үнэхээр чи ирэх хүн шиг байгаад үнэхээр чи амьдрсан шиг амьдрээ. Нэрийн үнэхээр би энэ өөрчлөлт хийе. Юмныхаа ард нуугдахгүйгээр маск зүүхгүйгээр амьдрья гэж бодож байгаа бол энэ чиний шанс байгаа байхгүй. Энэ галт тэрэг одоо 5 сарын 30 хүртэл хаалганы. Тэгэл хөдөллөө. Чи тэр хэсэгт нь орж ирвэл чиний айс орж ирэхгүй бол бид нар хаалга сүп гэж хаагаад тэгэл бабай гэж яваад байгаа юм зэ. Тэгээд чи ирэх жил хүртэл 1 жил зовно. Тэр бол миний асуудал чинь бис чиний асуудал болохгүй юм тий. Тийм учраас бид нар маш их хэмжээний бид нар юуны төлөө амьдраад байгаа, юуны төлөө хийгээд байгаа юм. Энэ бүх утга учраа бид нар цэвэрлэл сурах хэрэгтэй. Бид нар огт өөртөө шаардлагагүй байгаа бул харч болоогүй зүрхний шахахыг, өмөрөө бодлыг нөгөө нэг эго гэдэг юм амгшил тэр би мэдээд байна, би чадаад байна, би болдог, би хүнээс асуухгүй, ичээд байдаг, санаа зовоод байдаг тэр юмнуудыг бид хаймаар байна. Тэр юмнууд чинь чамаг одоо чам даймонд гэж байдаг болов тэр даймонд чинь чиний гялцхыг хийх, чиний тэр авьяасыг чиний хийх боломжтой бүх юм чинь бутаглаад байгаа байхгүй. Тэр бутгийг бүгдийнхээ бид нэгдэлж хайж байгаа. Тэр утгаараа бид нар чамд энэ гайхамшигтай нэг тийм мессеж гэдэг. Энийг сонсож байгаа бүх эрчүүдэд хандаж хэлсэн шүү дээ. Зөвхөн их жаргалын нөхөрт хандаж хэлээгүй. Аа тэгээд эхнэрүүдийг бас нөхөртэй энэ Facebook live-ыг сонсож байгаа хамтдаа ороод ирээ гэж хэлчихдээ. Йоо. Тэг. Уянга тэгнэ эхнэр хүүхэд нь эхнэр хоёр хүүхэд нь ямар үн цэнгүй байгааг өөрөө бусдаас асуугаад ах шиг гэний яс яс санал нэг байна. Тэгж хэлсэн баярлалаа. Яг зөв. Төрөний нөгөө асууж ирсэн шүү дээ. Эхнэр хоёр хүүхдийн асуудал тэрнээр коммент өгч ашиг байна. Тэ хинэг хүн. За, ганга яг зөв өөрийгөө өөрчлөх нь хамгийн зөв сонголт дагаад бүгд өөрчлөгддөг юм. А тэгээд уянгаа тэгж байна. Уянгаа манай төрөө жилийн оролцогч хөтөлбөрт оролцсон бүсгүй байгаа. Тэгээд энэ дээр коммент цэн байна тийм ээ. Тэр сайхан хүүхнээ сонгол эрэх үн шиг үлдээсэн хоёр хүүхдийнхээ өмнө хүүхдийнхээ ч өмнө үүр хариуцлага ухамсарлаараа да. Тэрийг огт бодохгүй хүмүүс сонгоод байх шиг юм яа. Яа. За. Дараа чинь бодрог гинэ. Энэ хорвоо дээр хэдэн мянган сайхан ирчүү сайхан хүүхнүүд байгаа. Өдөр болгон дурлаад байж болохч. Гэтэл би хүн ганцхан тиймээс нэг хүнийг л туртал нь харилсан дээр хаа гэж нээ амар гоё манай оролцогчд аюу гоё гоё асуулт нь хариулж байгаа зү тийм ната зэрэгцээд бүр аюу гоё гоё хариулт өгч шүү дээ. За энд асуулт байна тийм би өсвөр насны охинтой ганц би ээжээ бид хоёр бие биендээ их амьд дотн байдаг ч гэсэн сүүлийн үед охинтойгоо үүд ойлголцох асуудал их тулгарх болсон үүдэш орой гарах нь нэгсээд хэлэхээр үглээгээд улам сайн хүүтэн улам л хүүтэн харцаатай болчихлоо удахгүй оюутан болно энэ бүх юмд санаа зовоод байна яавал дээрвэ ялангуяа найз хүүхэнтэй болчихсон юм шиг байгаа юм санаа зовоогоод байна гэж юм яс би ингэмээр юм за энэ ээж тэлээд хэд өсвөр насны охинтой ганц би ээж гэж шүү дээ ганц би ээжүүдийг би ингэ хэлчихэ огтуудтай чи тэр үлгэр жишээ болж амьдрах хэрэгтэй
ганц би байж байгаа одоо энэ амьдрал чинь ч юм уу те чи хүү охинтойгоо харилцахдаа өөрийнхөө санааг тулгаж харцаа байна. Тийм учраас бүгд чинь чамайг сонсож чадахгүй, чиний үгэнд чи байхгүй, та яаж зөрчилдөө байгаа. Ганц би бай ээжийнхээ тэр аз жаргалыг охиндоо мэдрүүлээд өгч. Энэ охин чинь чамаас юу мэдрээд амьсгалаад байна гэхлээр ганц би бай ээж байхын зовлонг мэдрээд. Тэгэхээр чамаас цухтагаад байна. Яг нэг зовлонгоос нь цухтагаад байхгүй. Чиний зовлон мэдрэлт тусам энэ охин чинь чамаас гүндээрээ цухтагаад байхгүй. Хин нэгэн хүн өөр нэгэн хүн байж ээж чамаг тэр охиныг одоо аврах юм шиг өөрийн залуутай үерхээд ч юм уу чиний нэг юм тайрын нэг гэр бүл бэйб болгодог уур амьсгалч асуудалтай байгаа байхгүй. Тийм учраас нөгөө охин чинь гэртээ тогтохгүй гарчгүй байгаа. А тэгээд тийм учраас энэ охиныг чи хүн зөв хүнтэй суугаасаа гэж бодож чихээр өөрийн өөрсдөлтэй. Чихээр өөрийнхөө одоо юу гэдэг өөрийгөө арчлах, тордох, хаа саргалтай байх ганц би эйжен сингл эйжен аз жаргалыг мэдрүүлэх. Сингл байх охин эмгтэй хүний аз жаргалыг мэдрүүлэх. Сингл байх охины одоо эйжтэйгээ байхын тэр таата мэдрэмжийг мэдрүүлж сурах хэрэгтэй. Тэгэхээр та би эндээ өгж байгаа өдөөлт нь буруу байгаа даахгүй. Мотивац чинь яг буруу. Би эндээ төлөлдөг мотивацтай байгаа биз дээ. Тэрний оронд би таарыг би үнийгээ татдаг мотивацтай болох тал руу нэлийн хүчтэй одоо мессеж өгч юм дээ. Тэгээд энэ дээр ажиллаад. Тэгээд би чам гэр бүлийн намын бүтэцлэр дээр ороод ирэв гэвэл чадвал тий ямар ч бас ганцаараа исэн чамаагүй ороод ир. Тэ? А тэгээд таар харилцаад ирэхээр чинь айгүй гоё. Би чамд охинтойгоо яаж харцах вэ? Өсвөр насны охтуудад сонсож сурах хэрэгтэй. Тэр хүн хайрлаж сурах хэрэгтэй. Тэгээд чи өөрийгөө хөгжүүлж сурах хэрэгтэй. Тэгжээж таар хамтдаа асуултаа гоё амжилтч болно зэ. За төгсөө инх бол тэгж нь яс ирчүүдийн үг сонсох хэрэгтэй шүү гэж нь яс. Энэ манай 4 жилийн одоо манай оролцогч төгсөө гэж хэлж байгаа тийм. Бид нар ирчүүд бас нэг юм би 4 жилийн бас нөгөө ирчүүд өөрийнхөө үгийг хэлж чаддаггүй, илэрхийлж чаддаггүй учраас тэрийг аягүй сайн мэдрэмжтэй сонсож сурах хэрэгтэй гэдэг шүү заа юу. Тэрийг эмгэгтэйчүүдтэй би давхар давхар сайхан зөвлөд хэлээд өгье. Тэр маш чухал хэсэг. Ирэхдээ үний юу хэлгээд байгаа нь яг жинхэнэ бодоод байгаа юмас нарийн өөр өөр байгаа. Тэрийг сайн сонсож ойлгож харилцаж чадчихсан эмгтэй хүн эрт хүний эрт хүн шиг аз жаргалтай амьдрахт нөлөөлж чаддаг, хүчтэй эмгтэй байж чаддаг. А давхар би чи хүчтэй байхтай биш, эрттэй хүн хүчтэй гэдэг тэр хүч чадлыг нь бид нэг буруу хэлээд байдаг байхгүй. Эрттэй хүний тэр хүч чадлыг нь өөрөө мэдрээд, өөрөө бүтээгээд, өөрөө чаддаг тэр төвшөндөө ойлгож харилцаж сурна гэдэг бол асар хэмжээний сонсох урлаг шаарддаг байхгүй. Тэрийг нь ойлгож хийж таарах хамтарч харилцаж чадна зэ. Окей. За. Асуу гэдэг нь окей өөрчлөлт авъя. За зүгээр санаа зовтгоо за. Ирчүүдийн үгийг сонсохгүйгээр гэр бүлийн асуудлыг шийдүүлнэ гэж хэцүү гэж юм яас. Яг зөв. Тэ? Ер нь гол нь тэр шүү дээ. Ирчүүд эмгтээчүүд гэхгүйгээр бид нар хийнийхээ үгийг сонсож сурах хэрэгтэй багхгүй. Яг амьдрал дээр энэ нь ингэж байна, ийм болоод байна гэдгийг ойлгож ойлголцож сурах хэрэгтэй. Ил заримдаа сонсож байгаа юм нь буруу гарч ирэх тохиолдол байдаг. Сонсож байгаа гаргаж байгаа мессеж нь буруу байдаг. Гэхдээ ард нь болж байгаа юмыг нь сайн ойлгож, илэрхийлж сурч ийж давхар бид нар тэгээд яах вэ? Тэгэхээр айл аль талтаа маш олон нэмдэг юм байна тийм. Яа тэгсэн юу вэ? Дине. Yes, amazing. Манай хайрт. Манай ментор ану айгүй гоёго зөвлөгөө өгөн цай танарт төгсөөч гэсэн айгүй мундаг залуу байгаа даа. Тэгээд манай оролцогчид ер нь түрүү жилийн оролцогчд маань ингэж яаж ер нь би тэлж байгаа. Манай түрүү жилийн хөтөлбөрүүдэд оролцсон амжилттай оролцоод өөрсдийнхөө амьдралыг гэр бүлийг өөрчлөөд сайн сайхан явж байгаа залуучуудаа бид ментор өгч оролцоогоо. Манай менторууд яадаг вэ гэхээр яг нийгэм дээрээ босхгүй байгаа асуудлуудыг яг тэр залуучуудаа та нар ингэж өгөх зүгээр юм биш үү, ингэж өгөх зүгээр юм биш үү гэдэг төвшингөөс нь дэмжиж өгөөд яваад байгаа байхгүй. Тэгэхээр яг дасгалжуулагч ч юм бол биш. Гэхдээ та нарыг энэ хөтөлбөрийн ийж хэдийг өөртөө олж авсныхаа зүгээс ингэж ажиллах энэ одоо дэмжиж өгөө, та нартай ярилцаж өгөө, чи сэтгэл яриа гэж чинь зүгээр сонсоод ариулаад ингэж явуучил та нартай аяг их сурах юм аяг их байгаа зэ. Тэмчс мана менторудаас ихсэн сургацад яваа. За Содном цэрэн чимэг бэрэг зинтгэжийн тогтмол Моника Бацхийн лайвыг үзэж байгаа. Өөрийнхөө өөрчлөлийг маш их хүсэж байна. Баярлалаа. Ээ баярлалаа. Хөтөлбөрт ороод ирээ заая. Тэгэхээр улам гоё болнох. Инх чимэгч улам сайн байна уу? Бүгдээ төрсөн өдрөр нь компьютер авч өгсөн юм аа. Шүн бос тоглоод хичээлдээ арай гэж яваад л бусдүүд нь унтдаг очлоо. Яаж шийдсэн дээр вэ? Хуваар гаргаж өг бүгдээ.
condition нөхцөл тавьж үз. Бид нар нөгөө энэ гэр бүлийн дана хөтөлбөр дээр тэр илүү нарийн хэлж өгнө. Бид нар ийм байхгүй, хүүхэдтэй тийм юу ачлаа гэхэл бид нар нөгөө ийм байхгүй. Энэ тохиолдолд ийм нөхцөл гэдэг яриагаа өргөнүүлж ээж ямар учраас бид төрсөн өдөрт нь гэж зориулаад авч үзэж байгаа ч гэсэн бид нар энэ үгтэй одоо өсөх хүмүүжүүлэг хариуцлага өөр хэмээг нь өмөртөхгүй байхгүй. Тэгэхээр эцэг эхийнхээ зүгээс би чиний эцэг эхийнхээ зүгээс би чиний эцэг их учраас тэ энэ хариуцлага өөр хэрэгтэй. Чамд ямар хэзэн цагт хизээ чи суралцах ёстой вэ? Хизээ чи ирүү сарууд амжих вэ гэдэг хөвлөрийг чи өөрөө олж сураагүй байгаа гэдэг юм ийм хүүхдэд хэлж өгмөр юм. Өсвөр насны хүүхдүүд өөрсдөө яг тэр аргаа мэддэггүй. Тэгээ буруу дадал өгөөд авчихвал бид нар хилжээ зааж өгнө шүү дээ. Тэгэхгүй бид нар тэр буруу дадал өгж яах нөгөө яа нэг сураад байна энэ буруу дадалтай очила буруу дадалтай очила гэдэг арт нь чимээгөөс болохгүй аахгүй. Тэгэхээр тэр буруу дадлыг нь бид нар засварлаж өөрчлөх арга барилыг нь бид нар зааж өгөх ёстой гэдэг. Тэр хариуцлага нь бид нарх байхгүй. Тийм учраас би та нарыг юу гэж хэлээд байна гэхлээр хүүхдүүдтэйгээ харилцаж байгаа. Хүүхдээ юу гэж хэлвэл энэ хүүхэд ингэж хийнэ. Ямар тохиолдолд энэ хүүхэд ингэж хийх вэ? Тэгэхээр тэр хүүхдийнхээ өөрийнх нь одоо дотоод ертөнцийнх нь үг хэлийг нь ойлгосоо тэр хүүхдийн үнэхээр байгаа хайрыг нь дутагдаад байгаа ямыг нь нөхөж өгчээж тэр хүүхдүүд чинь донтох шаардлагагүй болж ирсэн байхгүй. Ямар нэгэн энэ донтно гэдэг чинь тэр хүүхэд баланс алдсан байгаа байхгүй. Амьдралынх нь ердийн өдөр тутмын амьдрал гэр бүлээсээ олж чаддаггүй юм аа. Нөхөж сэргийж авахгүй өдөр шөнө оройгүй ингэ донтдаг байхгүй. Тэгэхээр тэр хэсгүүдийг бид нар зөв залах хэрэгтэй. Тэр нь бид нарын эцэг гэхийн зүгээс хийх ёстой хариуцлага гэж. Тэрийг бол ерөөсө хинч аваад хайч чадахгүй хийж өөрчилж чадахгүй. Ерөөсө бид нар бидний хариуцлага байдаг л бол бид нар тэрийгэ хүүхдтэйгээ ялцаа. За миний хүүхд юм байна. Хоёулаа ярилцъя. Чиний энэ юмнууд болохгүй. Чиний эрүүл мэндэд таашаал. Одоо чиний одоо зөв сурч боловсрох ирээдүгээ төлөвлөх аз жаргалтай амьдралхад сэтгцэн хөгжилт чинь аюултай үйлдэл байна. Энэ үйлдэлүүдэд зогсоо. Тэ? Энэ үйлдэлүүдэд зогсоохын тулд оронд нь ийм юмнууд бидэнд зохицуулах хэрэгтэй байна. Тийм учраас чи энэний цагуудаар хийн. А хэрвээ чи тэгж чадаагүй тохиолдолд бид нэг хураамжилж авна. А би чамд хайртай учраас ийм хураамжилж авч байгаа чамайг эерэг нөхцөл өсгөж хөгжүүлж боловсруулахын тулд энийг би ялгаж байгаа гэдэг дэглэмж орны гаргаж өгч хэрэгтэй. А тэгээд дээрэс нь хүүхдээ хайрлахгүй ч хайрлаж байгаа. Тэрийг шийтгэж байгаа биш би. Бид нэр тэр хүүхдийнхаа төлөө хийж байгаа гэдэг яриагаа бид зөв хийсэн тохиолдолд хүүхдүүд чинь тэрийг ухамсарлаж ирдэг, хариуцлага хүлээж эхэлдэг. Энийг хариуцлагатай идэх хэрэгтэй байхгүй. Одоо жишээлбэл хүүхдүүд бид нар тэгдэж швэ ямар нэгэн ямиг ирчлөө хариуцлага гэдэг юм чинь. Энэ ямиг одоо хүүхдүүд 15 6 насны өсвөр насны хүүхдүүд машин аваад өгч болохгүй швэ. Энэ чинь машин унаад хүн мөргөл алчин швэ. Алчвал яах юм бэ? Тэрнтэй ялгаагүй бид нар компьютер тоглох, компьютертэй болох гар утстай болох таблеттай бол бүгд хариуцлага үүрэхтэй байхгүй. Энэ үгд энийг ачлаад тодод өөрийн эрүүл саруул амьд авч явах ухаан чадвар төлөвшсөн үү? Ухамсар төлөвшсөн үү гэдэг бид нар химжиж ялгах салааг нь мэдчихж бэлгийг авч хэрэгтэй. Тэр бэлэгтэйгээ хамт хариуцлага үүрж ирдэг. Тэгвэр тоглохын тоглож болно. Бид нар одоо яагаад бид нар машин барих эрхийг 2021 настанаас бидээ бий болдгүй. Яагаад гэвэл тэр үед тэр хүний ухамсар төлөвшсөн. Энэ чинь аюултай шүү дээ. Энэ үг энэ тийм учраас би хурдаа химжих хэрэгтэй, бууруулах хэрэгтэй. Энэ зам гулгаатай зам байна. Тийм учраас би энэ дээр болгоомжтой явах хэрэгтэй. Бороотой өдөр ингэж явж гэнэ. Ингэхгүй тухайн алахгүй тул өөрийгөө алчихгүй тул гэдэг хариуцлага ухамсарыг бид нэр 2021 настаас 19 настаас 18 настаас бид нар бий болох нөхцөл нь илүү өндөр байдаг учраас бид нар жолоодох эрхийг улсаас үүдэг байхгүй. Тэр чинь учир шалтгаантай. Тэгтэл бид нар компьютерийг хариуцлагатай тоглох гэдэг юм ёмиг бид нар суурлуул зааж өгөх хэрэгтэй байна хүүхдтэ. Тэгэхээр тэр ямиг нь бид нар сураагүй тэр хариуцлага хүлээж чадаагүй гэрийн даалгавраа өмөрцдөг хийх ёстой бусад юмнуудаа хаягдуулдаг донтож тоглодог хүүхдийг яагаад бид нар эцэглэх нь энэ тогтоод байна гэж хараа суугаад байна. Тэгэхээр давхар нөгөө нэг жолооны үнэлгээ чи зөрх хэрэг зөрчил даруй жолооны үнэлгээ хураагаад авдаг шүү дээ усаас тийм машин байх эрхий чи удаа хураагаад авдаг машин чи эвдрээд санжигнаад ингээд болохгүй болдог тийм тэр хариуцлага бид нар байдаг байхгүй. Тийм учраас хүмүүс машина эвдрүүл, машина одоо мөргүүлчүүл засах хэрэгтэй юм уу? Санхүүгийн хариуцлага үүрэх хэрэгтэй. Одоо юу ч юм те би ядарчул одоо тийм болтгүй гэдэг хариуцлагууд энэ тэр хор урчлуудын бүгдийг нь хилж өгж байгаа засах хэрэгтэй байхгүй. Тэр засах ямиг нь бид нар хүүхдүүдтэй багаас нь өглөөж өгсөн. Тэр хариуцлагыг өглөөж чадаагүй бол бид нар том биетэй бэби байлаа. Тэр хүүхэд юм тэрийг сураагүй бол эхнэртэй болж чадахгүй. Өсвөр насндаа энийг сураагүй бол
эхнэртэй болох, гэр бүлтэй болох гэдэг тоглоомыг бид бий болгож чадахгүй. Тэрний хариуцлагыг үүсгэж чадахгүй. Хүүхдтэй болоо гэдэг хүүхдэд тэжээж чадахгүй. Хүүхэд гарч ирнэ. Тэгэхээр тэр хариуцлагыг бид зөвхөн компьютер тоглох, компьютерийг тэдээс сэдэн цагийн хооронд тогноо, тэрнээс илүү тоглож болохгүй гэдэг хуулийг дүрмийг нь хариуцлага нь хүмсэрлүүлж ээж бид нар дараагийнхаа тоглож байгаа тоглоом болгон чинь мөнгөөр тоглох, ажил хийх, энэ ажлын хариуцлагыг үүрэх, их нэртэй болох, гар утстай болох бүгд янз янзын өөр өөр төрлийн тоглоом байхгүй. Тэрийг би тоглож сайн хариуцлагатай сайн тоглож чадчихсан хүн эргчлээдээ тоглоод амжилттай явж болж байна. Хариуцлагагүй тоглодог хүн яаж вэ? Одоо их нэртэй болохлээр гэр бүлийг тэжээж чадахгүй, амьдралаа авч явж чадахгүй, аригт бай болгож байна, хүчрхийлэл бий болгож байна. Өөрийнхөө амьдралыг там болгож байгаа байхгүй, шорон шиг амьдарч шээ. Яг амьдрал яг эргүүлээд тэр хариуцлагыг нь үүрч чадаагүй хүнд нь тамиг нь үүдэг байхгүй, бэлгэлээд байгаа байхгүй. Тэгээд тэр тамиг нь бид нар бүхдээ бэлгэлтэй байгаа мөн эсвэл ирээдүйд нь явах гэдэг өөх гэдэг юм. Бид нар тэр нэг ялгааг нь аюулсан гаргах. Тэр чинь одоо 10 их настач бай хамаагүй сурахд оройтойгүй. Одоо бид нар тэрийг зааж өгч, гэр бүлийн хүмүүжил гэдэг юмыг зааж өгч, одоо гэр бүлийн хүмүүжил гэдэг бид яриад байгаа шүү. Тэгвэл тэр маань одоо яг хамгийн их нэг загвар нь энэ байгаа байхгүй. Энэ хүүхэд юу сурах ёстой, ямар хариуцлага үүрэх ёстой, ямар ажил хийж чаддгийг чадахгүй байгаа гэдэг нь мэдэрчээж тэр хүүхдгийг харилцаж ийж, тэр яриагаа өргүүлжээж тэр хүүхдийг хөгжих, өсөх, эрүүл саруул орчныг нь бий болгох. Эрүүл саруул сэтгүүд, эрүүл саруул амьдрах эрхийг нь бид нар өгдөг байхгүй. Тэгэхээр аав ээжийн зүгээс бид нар бүгдээр энэ хүүхдийн бүгдийг мэдээд төрсэн биш байхгүй. Өөрсдөө мэдээд юм хийж чаддаг биш байхгүй. Тэгэхээр тэр хүүхдийг тийм насанд нь өрөөд тэр тогломоор тоглож чаддаг болсон бид нар тэрийг заах үүрэгтэй байна. Тэр нь бид нар одоо нөх хөшөрчөд хүүхдийнхээ өнөөс яа санаа зовоод өчигээ суугаад байдаг юм бэ? Эмээ өвөө чагунц болохгүйгээр нөх хүүхдийнхээ одоо салцсан ихнэр нөхөгийг нь бодоод араас нь хөөцөлтөд яваад байх шаардлагагүй. Хүүхдийнхээ одоо юу гэм одоо хадмуудтай муудалцаал хөөцөлтөд байхгүй. Энэ асуудлууд чинь бүгднийг шийдэх эх үүсэр нь одоо энд байгаа. Хүүхэд чинь одоо компьютертэй харьцаж чадахгүй бол ирээдүйдээ би болгож чадахгүй. Ирээдүйдээ их нэртэй гэр бүлтэй болсон ч гэсэн энэ хүүхэд амьдралаа зүг авч явж чадахгүй. Тийм учраас бид нар яг энэ аргыг хэлээд аюу гой сэдв ба заамаар хүчтэй. Би бас аюу хүчтэй сэдвүүд нь оруулж байгаа гэж тань тайлбарчлаа. За баярлалаа их чинь гой асуулт байна. Яа, гайхамшигтай байгаач. Маш зүг та дагаад яваад байхаар аажимда өөрчлөгдөв, суралцаад байдаг юм шүү. Тэгээд дараа нь та бэлэн болоод Моникатай уулзахыг хүсдэг юм аа, амжилт гинэ яа. Яг тэгдэг гинэ их жаргал үгүй. Нөхрөө өөрөө татаад л үзүүлэхийг хичээж байна аа. Бас л сайн уруу татаж өгөхгүй байна гинэ яа. Нөхртөө нөлөөлж чадахгүй байх гэдэг чинь эмгтэн хүн чинь бас нэг дотоо чадвар байхгүй. Чиний өөрөө өөртөө итгэлгүй байгаа, чиний хийж байгаа өөрийнхөө өөрийгөө мэдхгүй байж байгаа юм чинь нөхртөө нөлөөлж чадахгүй байдаг. Аа, нөхртөө нөлөөлж чадахгүй, харилцаж чадахгүй байна гэдэг гэр бүлийн харилцааны асар том проблем байдаг байхгүй. Тийм учраас бид нар яа харахгүй нөхдөөг нөлөөлж сурах хэрэгтэй. Чамайг ойлгодог, сонсдог хүнтэй нэгдүгээр суугаагүй чиний буруу, нэг хэсэг нь тэр таар харилцаж чадахгүй гэдэг мэдсээр ижээж яах гэж хүүхдэд олсон гэдэг одоо харамслыг хүн болгоо маш олон хүмүүс мэддэг байхгүй. Тийм учраас бид нар харилцсан гэдэг асар чухал хэсэг гэдэг нөхдөө ойлгож нөлөөлж сурна гэдэг чинь уг нь чи нөлөөлөд авах хэрэгтэй биш байхгүй. Тэр хүн зүгээр чамайг ойлгоё гэдэг хүсэлтэй явах хэрэгтэй. Тэр хооронд л бид нар харилцаа гэр бүлийн динамик гэж хэлдэг байхгүй. Динамик гэдэг чинь хөдөлгөөн шүү дээ. Маш олон хүний өөр өөр янзын энерги харилцааг бид нар хэлдэг байна. Тэгэхээр чи нөхөртөө юм хэлж болох нөгөө хүн чинь хүлээж авч чадна. Тэгжээж хоёрын харилцаа юм чинь задрагаа нэг хүчтэй болох гэдэг байхгүй. Тэрийг хэлээд байгаа. Amazing. Баярлалаа. Манай Ануста бүгдэнд нь айгуусан харуулж байна манай ментор. Манай нөхөр бид хоёулаа жаахан төргөн ууртаа тэгээд муудалцахаар хэсэгтээ харцдаггүй энэ мангар занга засмаар байна хэ хэ яс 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 яг зөв. Тэгэхээр түргүүн ууртай гэдэг чинь юу байхгүй та нарын зүгээр муу дадал байхгүй таир түргүүн ууртай гэдэг чинь одоо төрөлхийн зан чанар биш байхгүй зүгээр та нарын амьдралаас өлгөөд авсан одоо гаж хөвшил байхгүй тэр гаж хөвшлийг бид нар засаж сурах хэрэгтэй байна. Түргүүн ууртай гэдэг тэр юм болгон түргэн байхаа удаашгүй болно шүү дээ. Яхан пауз лаад ингээд яхан тайм нэгээд өөрчлөөц эмоциг өөрчлөлт болох байхгүй. Нэг тэр контрол нь чиний гарын дараа байдаг. Тэгээ түргүүн ууртай байг төрдөг нэг ширхэг хүн байдаггүй. А хүн ухраас тэр эмоциг тэр бүх юмыг контролдох, өөрчлөх, аяас чадвар бүх юм чам бий мах бод цогцсоор чинь
байгаа байгаа цаг тэрэн дээр санаа зовхгүй тийм ч тайл зохицуулах чадна тийгээ бодоод үзчихсэн юм. За окей, тэгээд өнөөдөр бид нар зөндөө их гоё гоё сэдвүүдээр ярилцлаа, асуулт асуусан бүх хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа, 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 баярлалаа. Тэнд бол гомн хайртай шүү гэдэг дахин дахин илэрхийлчихье. Энэ гоё Facebook Live-ийг share хийгээрэй. Одоо яг энэ хөтөлбөр лөө яг энэ товчлуур дээр дараад үзээрэй. Миний видеонууд байгаа, өөр өөр юмуд байгаа. Манай заяа одоо та нарт ингэ туслаад дэмжиж өгч чинь. Манай Facebook-ийн admin messenger холбогдоод ч юм уу link ё хөтөлбөртөө оролцоод бүртгүүлээ даваараа. Манай email list-энд байж байгаа хүмүүс бүгд өөрсдийнхөө одоо хөтөлбөрт оролцох линкийг хүлээж аваад ингээд явж байгаа. Бүртгүүлэх зааварчилгааны дагуу бүртгүүлээд явчихвал бүх мэдээлэл аягүй сайхан тодорхой ил үү бичсэн байгаа. За санаа зовхын байхгүй, сандрахын байхгүй. Энэ жил ерөөсөө би гэр бүлийнхаа дөрвөн модулаа заачаад гэр бүл болгонд зориулаад нэг нэг засгалж үлдэх цаг өгнө. Тэгээ ганцаараа байж байгаа хүнд нэг цагийн засгалж үлдэх нь косороо байж байгаа цаг хасын засгалж үлдэх нэг л удаа өгнө. Тэгээд өөр юм байхгүй, тэр цагаас сайн өөртөө зориулаад тэнд ярь чадах бүх хүмүүсийн өмнө хэлхээс ажи байгаад санаа зовоод байдаг юмудаа надад яриад WhatsApp өөрчлөлтийгээд мэдээд аваараа заа юу. Тэгэд энэ гоё хөтөлбөрийнхаа хаалгыг нээж байгаадаа би үнэхээр их баяртай байна. Манай багийн залуучууд, манай ментор та нарыг утгаж аваад тэгрээд харилцаад авахад хаалга ойртоод байна. Тэгээд цаг бити алдаараа энэ 2-7 хоногт амжиж төрүүлж бүртгүүлсэн хүмүүс шууд найдвартай шууд эхний суудлуудаа эсээд эсгээд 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 мэдээллүүдээ аваад танилцаад хүлээж аваад ингээд бүх юм чигээр тодорхой олчихно. Тэгэхээр санаа зовохгүй бид нар 5 сарын 30 хүртэл энэ хугацаанд шийдвэрээ гаргаараа. Тэгээ 2-7 хоногийн хугацаанд энэ хугацаанд пис пас бүгдээрээ чадхаараа бүгднийг зохицуулаад яваад ороод ирсэн бүх хүмүүс ингээд бүгднийг нэг нэгээр нуурзаад хайрын яриагаа яриад өргнүүлээд шаналлыг чинь идээгээ зүрх сэтгэлийг чинь ангаагаад бүх гоё ичүүдийн бүх маш олон гоё юмнууд болно. Тэгээд гэр бүлийн дотны харилцаа өрнүүлэх тэр орон зайруу таптаа морил гэдгийг дахин дахин хэлъя. Тэгээд утгахгүй манай оролцогчдын ярьж байгаа хэлж байгаа тэр гайхамшигтай яриануудыг сонсороо. Тэгээд бид нартай ойрхон байгаараа за. А тэгээд манай хийж байгаа Facebook Live-ийг notification дараад өөрсөндөө юус хадгалаад авчдаг шүү дээ. Тэгэхээр та нар дараагийн миний live хийж байгаа манай Facebook page-ийнхээ хийж байгаа live-ыг үзэгдэж болно. Тэгээд тэрний дагуу хөтөлбөртөө оролцоод яваараа. За тэгээд өгсөн заавраа яг өмнөө байж байгаа заавар мэдээллүүдийг уншаад хөтөлбөрт оролцуул, бүртгүүлэх мэдээлэл чинь маш тодорхой, маш ойлгомжтой байгаа. Зүгээр заавраа уншаад бүртгүүлчихсэн юм. Олон юм бодоод хэрэггүй, эргэлзэж тэмдэглэж хэрэггүй, эрэггүй, чамд юусэн алдах юм байхгүй, алдах юм үнэхээр байхгүй. Би тэрийг 100% хэлнэ. Яг л бид нар энэ 3-р жилдээ орж иж байгаа юм. Муу байсан бол дайлид 2-р жилээсээ болчих байсан. Үгүй. Бид нар улам сайжруулад, улам жил ирэх тусам улам олон үнэтэй ажиллаад, улам олон баг бүрдүүлээд, улам хүчтэй болоод байгаа. Тийм учраас би энэ жилийн энэ гайхамшигтай хаалгыг нээж байна. Тэгээд энэ гайхамшигтай хаалганы ард ирээд уулзцгаая. Окей. За, баярлалаа. Аа, энэ